Notes podcast. Биний Notes podcast хэлж байгаа. За. Юу яцхан. Тимээ. Манай өнөөдрийн зочноор өрийн орж байна. Сайн байцгаана уу? Зүгээр л өрнө тий. Би өрнө. Би салт бодчихсон юм. Би охинтой бол яг өрн гэдэг нэр амар гоё юм байна гэж яг бодгцсан. Яг ингээл зүгээр л өрн гэдэг амар гоё юм. Тавчхан бөгөөд тодорхой. Тийм тий. Өрн айнар гэл энэ өрнөд айгу ганцхан үетэй гэдэг үлэн. Тийм. Бидний үеийнхний нэг тийм модонд орсон нэр юм шиг байгаа. Бүгд нэг ингээд нэг юм богинохон дэ хоёр үетэй нэр нөттэй. За, өрнөр сэн сайхан юу байна? Уран бүтээл дэжгүй юу? Oh my god. Thank you for telling me. За, тэгээд уран бүтээл нь сайн уу? Одоо ойрд юу хийж гин? Өөрийг чинь одоо бас яг ямар мэрэгчлээ ер нь анханасаа ингэж гоё танилцуулаад явбал их гоё. 10 жил ямар байсан, их сургууль нь юу хийсэн. Тэгээд хизэнээс ер нь бит хийж эхэлсэн, дуулсан, исэн гээл те. Гоё тэр тэгээд гоё танилцуулгаа. За явсан. За би юу Орос 3 төгссөн. Одоо хэлж өгдөө. What? Тийм үү? Хизээ? Яасан. Би Орос 3 төгссөн шүү дээ. Тийм үү? Би чи 2017 онд төгссөн. За окей. Never mind. Never mind. За. Тэгээ Орос 3 бүр 5-6 настайсаа бэлтгэлээс ахвал Орос 3 төгссөн. За тэгээд тэгээ одоо бол санхүү эдийн засгийн сургуульд санхүүгийн удирдлага мэргэжлэр суртээ. Тэгээд одоо 4-р курст орно. Төгсөж байгаа юм байна шүү дээ. Тийм. Тэгээд одоо бол яг мэргэжлэрээ Step Group гэдэг нэг fintech стартап компанид ажилладаг. Саяхнаас ажиллаж эхэлсэн төгсгөөс өмнө. Тэгээд BeatMeet хөгжмийн хувьд бол яхаа бүр тэгээ багасаал дуулаад it's like kind of the same story. Ер нь бол яг урлагийн хүмүүсийг багасаал ингээл дуулцсан бүжиглсэн л хэдэв шээ. Тэгээд яг бит хийж эхэлсэн гэх юм бол одоо бит хийгээд жилч болоог баг шиг байна. Одоо яг жил болох ч юм уу? Нэрлэн 100 яг 7 сарын сүүлээр иржүүлв. Ер нь яг гантлаг одоо секс цагаан богт танилцаад яг одоо битээр яг үерхэж эхлээд тэгэхэд цаадах чинь ингээд FL Fruity Loops энэ татаал нэг юм жоох юм оролддог гэсэн юм шиг. Тэгээд би нэг намайг оролдоод үзмүзгээ би тэг ингээ ах яг бүр яг энд заяа. Энэ доор Фарогийн юун дээр офис ингээд Фаро нүцэн ч байлаа. Яг Фарогийн компьютер дээр FL татсан нэг би тийжсэн байхгүй юу. Тэгээд тэр нь бүр амар юм балиар амар муу бит заяа. Тэг ингээд ганлуу бүр ингээ намайг амар шоолж ирсэн байхгүй. Тэгээ өөр ингээд гэрлөө алхах бүр ингээ замын торш чи бүр яаж юм хийдэг ямар мэдрэмжгүй юм бэ энтергээ заяа. Ямар мэдрэмжгүй юм бэ энтергээл би тэгэлээ за би ингээл угаасаа л бүтггүй юм байна гэж очиудаа. Тэгээд яг гэртээ янз бүрээр оролдож үзэж байгаа л тэгээд намарчангаа чавны сүртэй чигээвэлдээ их сард нэг жоохон оролдожаал тэгж жагаад 12 сар март юм уу 12 сард Ableton гэдэг нэг өөр програм татсан тийм. Тэгээ Ableton надаа ер нь амар арай илүү easy гэдэг тий. Надад яг easy гэвэл FL бас гайгүй easy л дээ. Гэтэ нэг юм цаанаас нэг тийм vibe байдаг хгүй ингээ Ableton ингээл хасаагаал орохоор нэг юм амар гоё өнгөн ч гэсэн. Тэгээ Ableton дээр ер нь баг эхлээл шууд нэг beat хийсэн чи тэр нь Rani одоо анхны beat гэж тарсахгүй Rani гэдэг. Тэгээл тэрнээс хойш ер нь Ableton дээр нэлээ их юм хийсэн. Тиймэрхүү л энэ да. Nice. Ой, sorry. Би тэд нэг хийчих гоё шүү. Чи тэгээ ер нь багасаа л дуулдаг байсан уу? Хэдэн настаас ер нь би ер нь амар гоё тулт юм шүү дээ хүү? Тэгээд шууд ингээ өөргөө ер нь мэдсэн бэ. Яг тэгж мэдсэн үе бол нэрээ байсан. 4-р ангид исэн 10-11 төлөөс ах. Тэгэхэд Орос 3-т чинь нэг юм англи хэлний тэмцээн ч илвүү. Тэгээд тэрэн дээр ингээл нэг дуумад болоо spelling mailing тийм something like that. Тэгээд team юм дээр Fly Me to the Moon гэдэг дууг сурцсан. 10 настай хөлтөд хаанаас сурсан гэдэггүй. Тэгээд ингээл сонсч масаад авир сурцсан. Тэгснээл ангиас ингээл гарах нойр нөө гэхээр ингээл би дуул юм болъё гээл. Тэгэл дуусан чинь ингээл хүн болгоо ингээл чимээгөө олаад би яг ингээ мэдэрсэн аахгүй. Тэгээд okay like I can sing. 11 стогт ингээ бодож байгаа. Тэгэл манай дууны багш нь ч нэг орч тавш байдаг гэсэн. Тэр тэгэл намайг олоод одоо продюсер энэ төр шиг тэгэл тэрнээс хойш агүй их нэг Орсын международны одоо
олон улсын ч яг бишлэлтэй Орос, Бурайд янз бүрийн хүүхдүүд ирдэг тийм тэмцээнүүдэд намайг бэлдэж оруулж мөрлөөл. Тэгээд дараа нь сургуулийн хоормоор нь дуулаад тэгээд явсаар байгаа л. Ер нь дандаа л дуулдаг л байсан. Яг минийхтэй хамгийн анхны яг тэр момент бол тэр байсан юм тийм. Вау. Тэгээд voice орсон юм байлээ шүү дээ, тэ. Би бас асуултууд би мэдээгүй байсан ерөөсөө. Тэгээ нөгөө асуултууд асуусан чинь voice орсон чинь ямар байсан бэ гэдэг. Тэгээ what тэгээд яг ухаад үзсэн чинь яг одоо дуулж байгаа секстэй дуулж байгаа дуунууд чи илүү нэг одоо юм хоолой шаардахгүй гэх юм уу те нэг тиймэрхүү vibeтэй штэ. Тэгэхэд яг voice-ийг сонссон чинь бүр амар хоолойтой юм бэл штэ бүр нэг юм. Тэгэж юусэн мдээгүй тэгээд бас амар гоё санагдсан. Voice юу ямар байсан бэ? Voice би ихтэй voice тал нэрээ ямар ч ингээд төлөвлөгөө юу ч хөө зүгээр ингээл бүртгүүлэл орцноо. Тийм бүртгүүлэл бүр хүмүүн чилээгөө тэгэл за гэл нэг юм яг яж амьдралын нэг тийм фейз байсан юм шиг. Зүгээр л амар тийм low key байдаг. Тэгээд яаж ач юм хөрхий бас өргөлөд очиод бүртгүүлсэн. Тэгэл ороход бол аюу сонирн байт юм лээ. Яа тэгэхээр одоо ингээд сургуульд нь шүү дээ ингээд 30 хүүхдтэй ч юм уу за параллел ангаараа ингээд 100 хэдэн хүүхдтэй whatever. Тэнгүүд яг тэнд ингээд дуулдаг ганц гоё дуулдаг хүүхдэн чи ч юм уу. Эсвэл 120 хэдэн хүүхдэн ч юм уу одоо нэг 2 3 л дуулдаг хүүхдтэй. Тэнгүүд яг ингээд бүгд гоё дуулдаг бүгд ингээд мэдрэмжтэй яг ингээд адилхан сонирхолтой яг адилхан ер нь ингээд хүүхдэнсээс замналаар явцсан. Тим хүмүүстэй хамт ингээд нэг community болоод явах бүр ингээд шал онд байт юм лээ. Амар сонио өөр community. Тэгэл нэг ингээл хүн дуу аялангууд ингээл нэг нь шууд акапелла хоолоо салж малгаа амар гоё. Тийм ингээд амар гоё юм уу хайшаа. Бүр ингээд бүр амар юм eye opening experience амар гоёсэн. Тэгээд blind internet ороход бол би хаач давгууныг сандраагүй. Ягаад тэгэхээр яг миний яг blind-ыг үзэх юм бол би нүдээ ерөөсөө нэхгүй. Нүдээ огт нэгээгүй. Тэгээд тэр бол надад амар тоссон гэж боддtiin зүгээр л I'm here to sing уусаа намайг харахгүй байгаа шүү дээ. Тэр би ч гэсэн харах юм бол ямар шаардлагатай. Яг хоёр тэгж бодоагүй л. Гэхдээ ер нь л айгу тийм яг зөвхөн дундаа төвлөрөөл дуулсан. Тэгэхэд бол сандрал амар гайгүйсэн. Тэгээ надад ер нь тэр бүх туршлага амар гайсэн. Харин тэгээд яг ингээ эцсийн мөч хүртэл ерөөсөө ирэхгүй байсан те. Ингээл лука ч нөгөө ингэдгээрээ ингээл нэг амар нэг нүүрний хувирлаараа ингээл хувирчсэн яг сүүлийн юун дээр нь онон бат шүүгчтэй OK ирсэн шүү дээ. Тийм. Би ирсэн үгийг мдээгүй байхгүй юу? Амар сонин босод оролцогчдод бол ингээд сонсогдсон гэж байгаа. Тэнгүүт би ингээд нүдэнэ дуулж байгаа тэгсэн чинь ингээд нэг зургатаар чинь ингээд тан гэж амар сонсогдсон шүү дээ. Надад бүр огт сонсогдоод байгаа. Тэгээ би хэдий ойрлолцож байгаа нь ерөөсөө сонсогддог юм уу? Одоо ингээд уука чи гэл ингээд тэгээд шүү дээ. Гүү бүр огт сонсогдохгүй. Тэгээ би юу иргэсний ч мэдээгүй заа. Тэгэл ингээд амар дуулчаал нүдэнээс чи хоёр хүн иргэсэн. Okay nice. Тэр ч гоё уука сонглоо. Тэгсэн. Онон бат уука хоёр хоёул иргэсэн юм те. Яагаад уука сонгосон бэ? Мэдгүй тэр жоохон нөх амар ингээд төлөвлөл за яг ингэн тэгнэ гэсэн ч юм байгаагүй. Тэгээд яг уу би бас өөрөө залуу хүн гэдэг утгаараа арай зүг тийм залуулаг бас vibeтай байж магадгүй гэдэл сонгосон түүнээс ш. Нарийн шин бол мэдгүй өмнөх жил мөлийнх нь бас яг тэгж бас амар үзэж байгааг болохоор. Окогийн охин ялсан шүү дээ. Охин гинэ. Окогийн багийн хүн. Энийг ч юм бэлээ хүн бэлээ. Ингүүн. Яа. Тийш дээ нэрэ. Тэр бас амар хоолойтой охин байсан шүү дээ. Амар гоё нуглаамгал байдаг амар гоё. Тэгэхээр нэг юм яг jazz to vibe-ийн хоолой яг байсан тий. Нэг тиймэрхүү дуунууд дуулвал яг гоё сонсогдсон байл шүү дээ. Ой. Миний дуусан уу? Ямар дууг нь бас марччих. Би уг нь өчигдөр үдсэн. Би ямар дуу байлаа? Хагад хөө. Fly to the moon яг санаад Mary баач юу. Тийм төстэй юутэй. Тэгтээ тэр амар гоё дуулсан. Амар гоё лээ. Ер нь тийм юм зохиод зохих гээд идэм шиг. Одоо ингэ ярахаар ч гэсэн миний хоолой нэг тийм жоохон бүдүүн дүү. Тийм юм шиг байгаа. Гоё лээ. Баялаа. Яа, за. Тэгээ voice-аас хойш ер нь тэгээд ямар байна? Voice-аас шүү. Ер нь цаашдаа ингээл ер нь одоо уран бүтээлч гэж явах уу эсвэл яах уу? Тэр чинь гэхдээ нэг жил юу ч хийхгүй байх уг нь гэрээтэй юм бэл ч тий. Тийм үү? Би тэгж ойлгосон. Өөр юмд орохгүй байх ч илүү нэг тийм
А тийм. Гэрээ хийдэг Тийш нэрээ. шүү дээ тийм. Хин манад бас нэг voice дурсан Дүлгөөн билүү? Дүлгөөн. Тэгж яриад байсан шүү дээ. Тэр нэг season. Би тэр нь хизээ орсон бэлээ дээ. Season 2 гэсэн байх шүү. Тэр чи юу гэсэн үг лээ? Би 2020 оны 2 сард ч үлээ тийм blind нь гарч исэн. Тийм. Тэгэхээр би бол яг л жам эсрэг явж байгаа. 2021 оны 2 сард дран гарсан байгаа. Гэрээгээ турчаагүй байна. Гэрээ дуусч юм тий. За окей. Гэтэ мэдгүй би яг дуучин болоод ч юм уу яг тэгж карьерийн замдлыг явна гэж боддгүй. Ягаад ч мэдгүй. Гэтэ ер нь л дуулж бол чаддаг гэдгээ мэдсэн. Тэгтээ яг бас уран бүтээлч болоод явъя гэхээр яг it's not in me yet. Яг одоохондоо тэгж мэдрэхгүй байгаа ч юм уу. Бас ирээдүйд юу болохыг мэдэхгүй шүү дээ. Тэгтээ одоо бол надаа this producing stuff is oh my god. Надад бүр амар гоё байгаа. Би ингээд тэр чигтээ автцсан ер нь амар тийм шин юм анх удаа ингээд орж байгаа шиг. 10 настай даах нөгөө нэг ингээд дуулгаа мэддэг шиг ийм хийж болт юм байна гэд өнгөж ингээд нэг жил хийж байгаа болохоор тэрүүгээр ер нь одоохондоо явж байгаа. Producing гэхээр одоо яг мэдгүй хүмүүс чинь би яг заримдаа ойлгодгүй байхгүй. Одоо яг дууны продюсер гэхээр яг юу хийх вэ? Mix mastering хийн гэсэн үг үстэй тий. Юу одоо за бидний ингээ ээж аваа мэдгээр фонограм гэдэг байгаа штэ артын яваад байгаа аяг. За тэрийг бол одоо music produced by эсвэл beat produced by гэд продюсер нь явчихж байгаа. Тэнгүүд mix mastering нь болохоор тусдаа mixing гэдэг нь болохоор одоо миний ойлгосноор би бас мэргэжилтэн биш штэ. Mixing нь болохоор одоо хүний хоолой энд байна те зайгийг өөрчлөх, байрлалыг өөрчлөх, тахилт нь энд байх маяг. Тэнгүүд мастеринг нь болохоор одоо яг хоолойг янзлах. Чивчээр гой сонсогддог, спикерээр гой сонсогддог те тэр хоолойны өнгө одоо цаана ингээл эко меко цорайтуулах юм. Тэдний хийн гэсэн. Тэгэхээр яг тусаа гурвал юм болчиход байгаа. Гой сонсогч шүү. Саяны сүүлд гарсан дуу Ката ямар нэртэй дуу байлаа? Rhymes гэдэг. Яа, би юу ч. Би яг өчигдөр сонсон. Бүх юмыг судалсан уулан дээ. Чадвараараа бүгдийг судалсан. Гэтээ тэгээд яг ингээд мартсан. Зүгээрээ би яг нэр мэрээс сандгүй юм байна. Тэгээ Rhymes-ийн яг бүр чанар нь бүр ингээд яг өмнөх хоёроос бүр амар хав илүү надад санагдсан. Яг юм цэвэрхэн байсан гэх юм уу? Бүр амар цэвэрхэн санагдсан. And that's because яг beat-ийг нь би хийсэн. Хин Туана дээр яг mixing, mastering хоёрыг хэлсэн гэсэн. Тэгэхээр илүү уус яг мэргэжлийн жоохон студио producing болсон юм байна шүү дээ. Тэгэхээр хамаагүй гоё сонсогдчихжээ. Тийм амар цэвэрхэн тэр ста бас зүүнд байлаа шүү дээ. Yeah, that was амар үг мөгнээр үнэхээр surprising юм басан. Яаж байгаа ч одоо би каах махтай хийсэн дуун дээр нь битийн чийчөө мэдхгүй ер нь амар дийсэн. Крачоогаас амар штэ. Амар шүү те. Айгуу гоё юм байлээ өөрөө. Тийм баха. Харж л явдیں۔ Царайлаг те амарлаг. Яа амар cool штэ. Тийм cool. So cool. Ингээд гэмээр. Cool шүү. Тэр нөгөө юу хийдэж штэ? Cast mix илүү. Mixtape-ууд тэдний яг сонсдог нэг өөр хүмүүсийн аюуд дээр одоо Лана Дель-Рейгийн хийсэн дууны аян дээр ч үлээ нэг mixtape нэт юм а. Тэр нь амар таалагддаг байсан. Сандгүй. Би бас яг тэдний бодлыг юушлээ мэдэхгүй байна. За sorry. Өдөө юу ярих чилээ. Тэгээ Voice-ос дараа нь Six-тэй танилцсан уу? Sex гэхээр юу вэ нүү? Чи гэртээ юу гэж дуудах вэ? Sexy. Sexy. За окей. Би гадуулаад гэдэг үстэй тий. Аваа бүтнээр нь дууддаг юм үү? Харин бүтнээр нь дууддаг хүмүүс гайхаад байт юм ба. Гана гэд нэг надад нэг эмхтэй найз байдаг аахгүй юу гана гэд. Тэгэхээр гана гэж болохгүй тий. Гантлага гэдэг. Гантлага л гэвэл юм зүгээр хаа. Тийм гана гэдэг чинь ер нь нэг юм угаасаа нэг амар бол basic нэр гэж байдаг нэр шүү дээ тий. Тэгэхээр яг гантлахаа гэхээр яг тийм ээ тэр бол ганталга тэгэхээр тийм ууралж байгаа юм шиг нөгөө уурлахаар ээж амнар чинь бүтнээр тийм номын дараа гой маань юм. Миний хол амар юм нөө зүгээр л ураа ялгааг байна. Уран гой. За болт юм байна. Ууртай хэлэхэд амар хэцүү нэр байна. Уран бол уран. За sorry. Таяр гээд
зээж та voice чинь дараа нь ясан баха тий. Гүн болон. Гү. За this is very hard. Цаг хугацаа. 2019 оны 3 сард би Фарод ажилд орсон юм багшаар, англиний багшаар. Тэнгүүд 5 сард гантлаг орж ирсэн баг. Тэгэл танилцсан. Тэгэл colleagues, coworkers тэгэл ажил дээр найзууд болоод тэгээ тэр оныхоо 9 сард нь blind-ын бичигдэж. Тэгэл найзууд ижаал дараа жилийнх нь 2 сард нь blind зурагтаар цацагдаж. Тэгэл найзууд байж байгаа л тэгэл тэр зундаа үргэсэн баха. Харин Sixtam бүгдийн орсон подкастыг сонссон уу чи? Тэгэд бас яг чамаа ярьжсэн. Би яг найзууд хэлж байж байгаа л. Тийм найзууд хэлж байсан. Тэгэл тэгж байгаа л найзууд дээрээ давхарлаж байгаа л тийм. Тийм ээ гэл. Тийм яг амар хөөрхөн. Яг soulmate-үүд гэж яг хэлж. Ер нь яг тэгж хэлжсэн. Санаад байгаа юм. Яг нотлон 100 орж илүү тий. Тийм билүү. Oh my god, нотлон 100 юм уу? Нийтгүй 70 эдгээр дугаар гэхээр 20 хэдэн week өмнө гэхэр чинь бараг тийм юм уу? Намар карантин яасан гэхэр чинь тийм байна л та. Намар юм байна л та. Тийм тэр чинь юу бас дуугийн сандаг. Ковидын юу муу яатсан байсан шүү дээ. Энэ лаб биш ёо. Энэ лаб биш дуу яг дөнгөж амар хит болж исэн шүү дээ. Амар хит болцсон байсан юм аа. Тийм. Тэгвэл за тийм 8-9 сард юм байна. Тэр дуу чинь 8 сард ирсэн баха. Тэр үед яг ороод тэгэл яг таар яг уучраал тэгэл тэр үед гэдэг чи чамааг ерөөсөө мэдхгүй багт хүмүүс мэддэггүй байсан баха. Тийм мэддэггүй байсан баха. Мэддэг байсан юм бол мэдгүй. Үгүй би ихтэй хайлт хүмүүс нь хялт мэддэг байсан баха тийм. Тэрнээс хоёрыг бол минийх амар яагааг бах тийм мэддэг байсан бах тийм. Тийм битэрийн талаар байна уу сайн уугаар ер нь ингээд шууд олон нийтэд ингээл болсон шүү дээ. Гэтэ байна уу сайн бол 11 л 12 сард ихний бичлэг явсан баха. Яг карантины үеэр 20. Дүүргээр хагас жил болсон юм биш ямар хурд юм бэ? Сайхан шинэ юм шиг санагдаад. Тэгээд нэр анх нэр яаж зүгээр окей хоёлаа ийм зүгээр юу влог хийлүүлээ гэж хэлсэн нь. Би бүр ер нь амар амархан л эхэлсэн юм санаж. Тэгэхээр одоо хэр амархан бэ хэрэг бүр яаж хийснээ санахгүй байгаа. Бүр яг жигнэсээ. Хамгийн ихний юу чинь нэг хизээ хүүхдтэй болох вэ гэд тэрнийг хамгийн ихэнд хийж хэлвэ яалаа. Нэг асуултанд хариулдаг юу вэ? Хизээ хүүхэд хийх байж л. Хизээ хүүхэд хийх гэж тий. Амар тийм clickbait title майктай те. Тийм энэ хоёр хизээ хийх гэж байгаа болоо. Окей, бүр шууд амар тгийж оолмоор. Хүний амьдралыг бүр нэрэ. Эхнээсээ л та нарыг хоорч гисэн гэдэг. Эхнээсээ амар гисэн дээ бүр яа. Тэгээ тэр зүйтэй ингэсэн байна. Яг тэр нэг карантин өнгөж эхлээд тэгээд тэрнээс өмнө ингээл өдөр алганд ингээ хамт хангаут хийж байгаа ш. Тэнгүүд яг ингээд карантин байхгүй болсон чинь битээр би нэг ингээ санаал хөрхөн видео кол мал хийгээл тэгснээ нэг өдөр хоёлаа лайв хийх үү гээл тэгж байгаа хинж дийлээ мэдгүй. Тэгээд лайв инстаграм дээр хийсэн чинь хүмүүс амар үзээд байна. Бүр ингээл амар их асуулт асуугаал тэгсэн чинь л гандлага ер нь тэгсэн баха. Ер нь энэгээр бичлэг хийж ер нь болох юм шиг байна мэн гээл тэгэл нэр үцгүүл тэгэл үзчихсэн. Нэр мэрн бүр үнэн тийм те. Ингэсгээл хайж маайцсан те. Бүгдээрээ ингээд жижигээр мэдгээр бичиж мэдсэн. Банасна. Бүтэн чиштэй банасна. Тэр нь амар кул санагцсан. Би яг үздэг. Амар гоё юмнууд ярьд юм а та хоёр. Тийм. Юм аягүй гоё. Одоо орчин үеийн залуучууд өсвөр насны үеийн хүүхдүүдэд амар хэрэгтэй юм санагддаг шүү. Өө тийм. Хөвгшин надад ч ихсэн хэрэгтэй юм. Йоо. Sorry. Амар гоё. Тэр надад нэг би сайн өмнөх подкастн дээрээс ярьж ирсэн юм аа. Тийм, байна санаг ярьж ирсэн шүү дээ. Тийм нөгөө тэр биш нөгөө юу obligation passion хоёрын талаар тиймэрхүү юм яриул бүр амар надад тэр бүр амар таалагдсан. Яг бид нар мэдж байгаа ч гэсэн яг хүн ингээд өгүүлбэр болгоод ингээд ярьж өгөхөөр нэрээ ийм ялгаа байдсан биш үү? Нэрээ би ч гэсэн ингэдэг шүү гэд тэр видео бол амар таалагдсан. Тэгээд хоёрын яг ном ярьдаг, тэгээд философиуд ярьдаг эднэр чинь ер нь амар гоё. Них хоёр яагаад ийм ухаантай вэ? Философик капл тийм бүр амар ядаргаатай. Үгүй нэрээ амар. Би бүр өөрөө ч заримдаа талт юм аа.
Гэхдээ бид хоёр чинь бүр яг тийм it's a thing заяа бүр битэрийн донд ингээд яриалаадгүй юу тий анханасаа яг найзууд байхдаа бүр яг ингээд цаашмал философор төгссөн шүү дээ. Би бол яг ингээд санхүүр сурдаг ч гэсэн би философор айгу ингээд унших сонирхолтой болсон байсан ингээд уншдаг байсан. Тэгэл ингээд хоёулаа ингээл хоёр өөр анги танхимд ингээл хичээлээ орчаал тэгэл яг засалгаанаар гарч ил ингээл том зааланд ингээл суугаал. За тэгвэл идеолог гэж юу юм? Ингээл засалгаанаар 15 минут яриад тэгэл буцаж ангидаа орж мөрөөл тэгэж амар найзалдаг байсан аахгүй юу. Тэгээд яг үерхснийхаа дараа ч гэсэн яг тэрүүгээр ярьдаг байсан. Гэхдээ нэг сүүл карантинаар нэг анзаарчихсан юм нь битээр ингээд одоо философик тийм мэтгэлцээнүүд аягүй хийдэг. Найзууд байсан үеих шигэ. Тэгсэн чинь ингээд romantic харилцаанд орсон чинь ингээд тэр нь ингээд жоохон personal ингээд шинжтэй болж болоод би тэр чинь ингээд амар удаан ингээд хэрэлдээд байгаа мó мэтгэлцээд байгаа мó ингээд мэдтгэхгүй заяа ингээд аль аль нь би гомдож мондоол ингээд боо юм болно. Тэгээд сүүлдээ тэрнээс ч гэсэн дахиад нэг ухаарл гарч ирсэн нь юу гэхээр ингээд зөвхөн философийн төлөө одоо debate хийх буюу мэтгэлцэн гэж байдаг. Зөвхөн өөрийнхөө санааг аргументик одоо хамгаалсан түүнээс тэр бол заавал чиний итгэл үнэмшил гэсэн үг биш. Тэгээ тэрэн дээр ингээд бас common ground гаргаад ингээд юм гэрээ хилцээр шиг юм гээ битээ гарсахгүй дүгэлт нь юм байна гэд. Түүнээс шил айгу гой байдаг боловч тийм бас асуул гарч ирсэн. Мэтгэлцэн л couple. Тэрэнд ирдээ юм ярьдгүй байснаас тий. Тийм ер нь бол тий сайхан юм яриад хэрэлтээ дуралтаа хэрэлтгийн чаашаа зөөр юм яриад ингээл гоё тийм. Тийм хоорондоо яриа нийлдэг. Ер нь бас иймэрхүү асуултууд амар хэрсэн л дээ. Та хоёрын одоо бидэнд харагдж байгаа шүү дээ. Тэгээ муугаа хүнд ер нь харуулахгүй шүү дээ. Харагдж байгаагаар та хоёрын relationship амар гоё. Одоо зөв relation ямар нэгэн toxic юм байхгүй. Зөв тэгээ амар гоё эрүүл, тэгээ сонирхолтой, тийм гоё relationship шиг харагддаг. Тэгээ ер нь сайн relationship-ийн нууц гэж ер нь байгаа юу? Эсвэл зүгээр л зөв хүнтэйгээ таарахад тэгээд аяндаа болчихдгоо тийм өсвөл зөв хүний яг зөв тань чадсан яаж тань чадах вэ гэдэг ч юм уу тиймэрхүү асуултууд амар их байсан. Тэр тэгэхээр найзууд байсан бас амар нэмэр болсон бах тий. Найзууд байсан бол гэхдээ ер нь хосуудын хувьд амар тийм нэг сонин өөр элемент нэмж өгдөг юм санагдсан надад бол. Яг анханасаа л ингээл би нэгэ зүгээр танилцсангуудаа тий ингээ эртний өмтөний дээр харахаар бас нэг ондоо тэнгуут найзууд бэйцэн болохоор одоо анханасаа ямар ч нуух юм байхгүй. Бүр яг literally. Ингээл хасууч ихлээл нэг үерхээл заг нэг ч юм уу 3 ч юм уу 5 сар болж би минийхээ хажууд comfortably унгадаг ч юм уу тий. Тэнгүүт тийм юмч бүр байхгүй. Анханасаа л ингээл унгаж унгаад би нэг шоолол ч юм уу тий. Тэгээ бэжэд эсвэл ингээл унгахтаа зур би унглаа шүү гэж хэлэл унгаж унгачдаг байсан байхгүй ингээл найзууд захтаа. Тэр айгу та лимит байсан юм санагдсан. Гэхдээ надад бол relationship дээр бол яг ямар нэг одоо зөв хүнээ олох эсвэл хүнтэйгээ зөв харилцах энэ төр гэхээсээ илүү яг өөртөө ингээд амьдрахтай амар тийм тухтай болох хэрэгтэй юм шиг санагдсан. Хэрвээ өөрөө ингээд тухгүй тэгснээ үерхэл хайгаад ах юм бол угаасаа л it's never gonna happen. Тийм. Яг тэгж санагдсан. Тэр яг нэг бүр нэг тийм амар fate mate-аас нэг гэдэг юмд итгэж байгаач зүгээр ягаад ч юм өөрөө чи ингээд өөртөө ихтэй гой тухтай байхаар бусад хүмүүсийг ч гэсэн одоо яг зөв яг эрүүл байдлаар харна гэсэн үг шүү дээ. Энэ хүн ер нь гой хүн байна уу эсвэл бас токсик хүн байна уу гэдэг ч юм уу те. Тэгэхээр баг зөв үерхлээ олохын нууцнд баг үерхлийг хайхгүй байх ч юм уу дөө баг тийм. Надад л за яны хэн зам дээр гэж. Хэн тийм ээ. Тийм үгүй дээ. Зүгээр л явж яхад болно. Харин тийм хайгаад байхаар бас ер нь болтгоо хаа. Бас хит нөгөө хайгаал my soulmate twin flame би тэгтээ бүр ерөөсө хүнтэй ер нь үерхгүй одоо ер нь үерхэн гэсэн бодол ер нь байдгүй байсан. Бүр яг 17 болоод 12 дугаар ангитай хүрхэн нэг үерхж үзчихсэн. Тэгэл тэрнээс хааш ер нь үерхэхгүй. Тэгэл сингл те хичээлээгээл ажил мэл янз бүр юм хийгээл ингээл хүмүүс танилцал ер нь I was just having the time of my life. Тэгэл ерөөсө тиймд анхаарахгүй байж байгаа л тэгэл найзууд болоод тэгэл ингээл бүх юм ингээл боллоо л явцсан шүү. Тэр найзууд байхдаа ерөөсө крашлаагүй юу дээ. Харин найзууд байхдаа крашлаагүй юу? Одоо хинээс миний санджаараар секс бас крашлаагүй гэж хэлээд байгаа байхгүй юу? Би хэлэхгүй байна. Тэгэж хэлсэн. Яг нэрэн гисэн найзууд байсан. Тийм би хоёр энэ талаар хоорондоо ярилцчихсан яг
яг найзууд байхдаа бүр яг найзууд байсан. Ерөөсөө ингээд би ингээд яг чи тэгэхээр тийм нэгэж боддог тэгснэ. Яг зааж нэг жил арай боловч нэг 10 сар найзалчаад тэгээд бид тэрийг анх хамт хөгжим хийх гэж уулзж явахдаа яг нэг тийм нэг жоохон spark яг мэдрэгдсэн байхгүй яг бид тэрт хоёуланд нь бид тэрийг анзаарчсэн. Тэгэл хамт нэг бид тэр нэг хөрхэн SoundCloud дээр нэг дуу хийжсэн. Тэгэл тэр мөрнийгээ хийгээд тэгээд ер нь жоохон ингээд жогрох тийшээ хандаа явж ирсэн гэж. Анх бол тэгтээ бүр яг л найз байсан. Тэгээ яг энэс үрдээд эрэгтэй эмэгтэй найзууд ер нь байж болдгоо. Тэрийг юу гэж боддог вэ? Би надад бол жоохон хэцүү. Тэр ингээд та ярьж гисэн ингээл эцэг нэг өргөцсөн аахгүй юу? Тийм. Зааж. Бүр яг платоник те ямар ч юу ч байхгүйгээр хэцүү юм бэлээ. Надад л зааж эрэгтэй нэзгээ бодохоор байгаа 10 жилдээ бид нэр ингээд амар хөрхөн 2 эрэгтэй 2 охин ингээд дөрүүлээ сквадраар нийлдэгс байхгүй. Тэгээд бидгээд бол бүр ямар ч тийм бүгдээрээ ингээд хүүсгүй юм шиг найзалдагсан гэх юм уу? Гэл тийм бүгдээрээ эрэгтэйс бүгдээрээ эмэгтэй ч юм шиг. Тэгээд одоо л яг мэдээж ирэх бүр тэр үеих шиг амар татан бол биш. Гэтэ одоо тэгэхэд чинь бараг юу 6-7 жил найзалсан. Тэгэл тэрнээс хойш ч гэсэн одоо ингээл 2-3 жил зөвөр найзууд байгаа. Тэгэхэд бол ямар ч тийм ингээд attraction үуч мэдрэгдэж байгаагүй. Тэгэхээр нөгөө залуусан мэдрэгдэжсэн болов. Нөгөө залуусан чамд attraction тий болж байсан болов. I don't think so. No? I really don't think so. Тэгтээ бас яг тийм байт юм аа. Надаас бай. Одоо ингээд хэрвээ найзлаад байгаа бол аль нэг нь крашлцсан л байт юм санагдсан ш надаа. Одоо ингээд амар зүгээр ингээд нөгөө найзууд бол өөртөө тий яг байн уулзаал бэдэн штэ нэг сэжигтэй нэг байн уулзаал тэгэл хоёулахнаа уулзаж муулзаа. Тэгтээ тий зүгээр миний найз. Oh, he's just a friend. Надад за just friends гэлтэй. Тэгээ миний саний ярьсан experience нь одоо бодоод хахад 10 жил мэл дундаа ингэс болохоор угаасаа хүүхдүүд байсан. Тийм хүүхдүүд байсан болохоор бай тий. Тэгээ дөрүүлээ уулзж байгаа бол бас өөрлөх л та. Яа. Надад бол өөр ер нь тийм эрэгтэй сайн найз мэт experience байхгүй байна. Тэгэхээр яг одоогийн байдлаар бол баг боломжгүй л гэж хэлэх гээд багш шиг. Угаасаа миний ингээд байгаа байр байдал юм байна. Тэгээ одоо тэгээд яалт гэхин тийм шиг. Тэгэж байтэ. Би бас нэг сая нэг найзтай болсон эрэгтэй. Зарим болтгүй байна өө. Надад ингэж тийм. Тэгээд яг найзаас ингээд хитэрчдэг л юм шиг санагдав. Номи сингл илүү. Гүг. Би амар олон жил ирж байгаа. Одоо 6 дахь жилдээ. Оо вау. Тийм жоохон байхасаа л. Чи юу дүү юм шиг байна те? Би эсвэл орой төгссөн юм уу? Би одоо энэ жил чи 22 хүрнэ. Ерөөсө тэгж санагдаагүй шүү дээ. Одоо нөгөө хөгшин харагдаж байгаа гэдэг утгаараа биш амар тийм mature те. Ярьж мэрж байгаа юм чи ерөөсө бараг бөргөлтэй ч юм биш дээ. Үгүй тэгтээ угаасаа ер нь энэ 20 21 дэх хүмүүс амар болцсон юм билээ шүү дээ. Харин амар мундаг байна тий. Та хоёр хиттэй болоод ингэж бас явж байна. 32. Нас. Ой мултарсан шүү дээ. Бас хэцээш. Тэгснэ нэг жоох хүүхдийн подкаст хийж байдаг. Жоох хүүхд. Яа. За. Ярьж мэрж байгаа өмнө явааргүй те фри битнтэйгээ явж байгаа. Жоох хүүхдээ ярьж байна. Яа. Тэр подкастнда тохируулж ярьдаг болсон те бүр сүултээ ёо. That's no. Гэхдээ одоо ингээ би 22-тай байгаагаа бодохоор яа. Жохон сууг байсан юм байна. Суугаас маахгүй те like no fucking work at all. Юуж тэр үед мэдгүй яа чи нэг тийм ажил нэг хийлэгдэх байсан. Мэдгүй би бол бүр хийч гэж бодож байгаа. Би бол хий гэж боддог байсан. Гэтэ нэг тийм хаана ажилд орох хэрэгтэй мол гээл нэг тийм тэг мэрэгчлэрээ явчих гэхээр яг аваагүй ч илүү нэг тийм
Нэг яардгүй байсан юм шиг. Тэгэхдээ яг үндэ хүм гэхээс яг цаг үетэйгээ холбоотой хаа. Одоо л ингээл бүх юм ингээл амар хурд ялангуяа яг интернетээс болоод штэ ер нь бүх юм амар хурд хүн болгон юм болгоно хийж болдог гэдгийг хүн болгон харуулаа л тий. Бүр ингээл надаас бүр жоохон бүр 15 6 та өгчөжсөн ингээл YouTube channel хийгээл ингээл бүр болоод байгаа болохоор цаг үеийн л тэгж таарч авч бодож байна. Тийм. Тэгээ ярьж байгаа юм амар гоё тийм. Одоо орон зайтай гоё юм яриад байгаа ах. Тэр үед ер нь юу үздэг байсан бэ гэхлээ тий. Хоёул би бол 21-т картун нэвтрүүлэг ярьдаг байсан нэр гэсэн. Adventure Time үздэг заа. Тэгээ тэрэндээ амар happy тэгэл тэрийгээ үзэл тэрийгээ ярьж байраад. Яар гоё юм гээ that's so cute. Тийс чи юу философи нам. Философи. Adventure Time бол миний философи байлаа шүү. За баярлаа. Seriously гэхдээ Adventure Time жоохон философитой гэж. Окей. Яа. Би яж үзэгвэ гэнэ. Хайртаа гэж. Гэхдээ би намайг ингээд I should watch it гэж намайг зөндөө хүн хэлсэн л дээ. Би үзэх хэлээстэй байх. Гэхдээ одоо ингээд өнгөрчлөө гэдэг аахгүй цаг. Одоо амар олон дугаар тэгээд анги хотлаа дөө. Ер нь юу үздэг вэ? Сериал, мериал, кино минь үздэг. Оо тэгэл юм л үзсэн дээ гэдэг. Одоо юу үзэж гин? Сүүлд бол Invincible гэдэг амар гоё одоо superhero animated series үзсэн. Тэгтээ бүр ингээд амар violent заяа. Амар violent. Яг ингээд хүүхдийнх бол биш. Тэгээ цаанаа ч гэсэн ер нь ингээд plot мотон зохиол нь ингээд ер нь амар гоё. Тэгээд эхний нэг season гарсан баха. Тэгээ ганцтай хамт үзсэн. Тэр бол бүр super байсан. Тэгээ одоо Rick and Morty-ийн бас сүүлийн season гарсан. Тэгээ эхний 2 эпизод гарсан. Тэгээ тэрийг өчигдөр яг 2 дугаар эпизод үзсэн баха. Яа бүр ингээд mind blowing. Тийм үзсэн. Тэгээл өөр чин бит хоёр юу яд юм а? IMDb-ийн топ 200 лөө топ rated movies тэднийг ер нь ингээд төрнждөг тий. Дуусгахын ч одоо л талдаа орж байгаа. Яг ингээд шил цонгоол үзчих юм үзтээ. Тий. Гэтэ ер нь яг ингээд хамгийн best гэсэн хамгийн гоё гэсэн юу байна гэл бүгдийг амар өсөглөн үздэг. Амар гоё. Гоё тэг кино үзэх. Би HBO-ийн Succession гэдэг сериал үзэж байгаа. За. Бас амар гоё юм блий. Хин тоглолт өглөө. Таньдаг хүн юусоо байхгүй байгаа. Тийм. HBO-ийн HBO-ийн юу гэсэн бэ? HBO. Тэгээд тэр нь болохоор юуны бүр амар топ 0.1% биллионерод эдэн штэ Америкийн. Тийм хүмүүсийн тухай. Тэгээд ерөөсөө ямар ч миний амьдралд хамаарагдах юм байхгүй бүр юм гаргийн заяа бүр. Тэгээд ингээд тийм амар таг баян хүмүүсийн тухай бас гоё билээ. Сонирхол Succession гэсэн. Амар тийм драма ихтэй. Тэгээд нөгөө компани булаацалтаа л ингээд зөв юм билээ. Тэрний нэг аюу байгаад байгаа байхгүй юу? Интро энэ. Йой. HBO-ийн тэр аюуд амар сайн тий Game of Thrones хүмүүсийн. Тэрний аяыг би бүр дандаа сонсож байгаа ш. Тэрийг төгөлдөө хууран дээр тоглож сурна гэд өөртөө ам төгөлдөр урч байгаа удаа гэрч байгаа. Гэтэ нэг ч аягуултай би. Тэгээ нэг аятай болт юм уу? Тэгсээр байтлаа киноноос аваад. Аян тоглож чадахгүй л. За би чадахгүй би юу нэг. Төгөлдөр хор тоглолт юм гэж асууж ирсэн. Чадахгүй зөв. Уг нь явж исэн тэгээд хайцсан юм аа. Яг тэгээ юу яагаад YouTube дээр угаасаа байгаа юм. Тийм яг нөгөө би ноот харж мэдэлгүй байхгүй юу? Тэр нөгөө ингээд заав байдаг шүү дээ. Тэрийг нь би ингээд паузлж агаад тэн дахиад яваасаа паузлаад тэн одоо үед л тэгэн штэ одоо угаасаа бүхэн байгаа юм. Яа яг тэгэж тоглож сурчаа. Чи ямар нэг хөгжим тоглолтгоо. Би төгөлдөр тоглолтог бүр тийм. Гэтэ ер нь л 5-аас 12 морь нас хүртлээ төгөлрөөр явж исэн юм уу? Тэг яг ингээ багш дээр явж байгаа. Тэгээ ер нь л яг багш дээрийнхоо болоод тэрнээс хойш яг сонирхчийн замлаар гэдэг. Өөрөө тэгэл нот мото заримдаа нийтээс татчих тоглож молж. Тэгээ одоо л гэхдээ яг тийм одоо music sheet энэ төр татаж авч тоглоогүй баг жилээрээ болж байна уу? Баг хэдэн сар болчлоо дөө. Өөрөө хөгжим хийгээд эхлэхээр нэг яг ч юм сонирхолгүй санагддаг болчтой юм билээ. Гэтэ байхад бол тэ дундуур оруулж маруулжлах юм штэ. Яа. Төгөлдөө хорстой гоё шүү. Харин тийм ээ. Би бүр төгөлдөр ордог. Хөгжмөө. Амар гоё сонсогддог те. Данч би угаасаа ер нь бол өөрийгөө дүлийл хийж дүнсэн л те.
Ямар сонсгол байхгүй юм бэ? Үгүй яг авиас хүмүүс нөө хичээл зүтгээд 99 бла бла бла. Авиас 1%. Фак гэд үгүй байхгүй юу? Бас авиас бэн штэ бэлгүй яах вэ? Нөө анх би энийг зөндөө ярьсан гэтээ чам зориулаас ирчээ. Нөө гээд ингээд төгөлдөө хуурын багш нь миний сонсголыг шалгах гад. Тэгээ би дандаа гээд ингэж дараад ддаг гэсэн шүү дээ. За чи одоо тэгвэл энийг хийдэ. За шалгаж дон гэж юм те. Түнгүү надад тэр нь ингэж сонсогдоод идэг гэсэн шүү дээ. Амар сайн. Одоо ямар болсон? Одоо арай дээрцэн л дээ. Гэтэ ер нь жоохон тийм хэмжээ амар муутай айгу сонио. Ер нь жоох авиасгүй. Гэтэ ер нь авиас чухал гэж үнэ. Ер нь л яг нэг хувийн авиастай тэгээ 99% хөдөлмөрөөр алдарт нэрттэй амжилт нь гарсан хүмүүс зөндөө бол байгаа. Гэтэ тэр хүмүүсийн зам чинь бүр oh my god бүр 90 дахин хэцүү байгаа штэ авиастай хүмүүсээсээ илүү. Тийм амар хэцүү бас хүн давааг давна гэж чинь хүн болгоны хийх хүсэх юм шиг л байна. Мэдээ амар хэцүү л байна. За дебанкт. 90-ээс өвчл сэтгэл үхс. Би тэгээ дуучин бол чадахгүй штэ яг үндэ. За жоохор амталчлаа. Тэгээ дуучин болохыг хүсдэг үү? Би бас хүсдэг. Ер нь дуулдаг болчихсон. Дуулдаг болчих юмсан. Зүгээр ингээл энэ тэнд одоо зугаалгаар ч юм уу явж маавал гитар барайл нэг хөнгөн хөөрхөн дуулцдаг нэг залуучууд байдэн шүү дээ. Би дандаа тэр хүн байхыг хүсдэг. Really? Тийм үү? Okay, let me tell you that's бүр брагун лайтай. Чи нэг ганц дуулчих гээл. Ганц дуулчих гээл. Одоо үгүй нэг юм албатай юм шиг одоо би ч бас ингэж хүсгүй гэж болно шүү дээ. Тэгээ ичж байгаа ч юм уу эсвэл ингээл амар сэтгэл дундуур гутарсан юм гэж бас байгаа шүү дээ. Тэнгүү тэгэл яг ингээл өөрөө юм шиг тэгэл oh my god. Let's see. Тэнгүү яг ингээд өөрөө бас ингээл гой дуулмаар хамт ингээл караоке мараоке орол те ингээл тэгдэг бас үе байна тийм. Бас зарим талаараас тийм лайтай юм байна. Гэхдээ ерөнхийд нь ярих юм бол дуулдаг ахвал амар гоё. Яг ингээд одоо socially ярахад ч биш яг ингээд хувь хүнийхээ хувьд ингээл зүгээр л гэртээ ингээл ай тагаагаал ингээл шүрмжт орцоо ингээл гоё сонсомоор байгаа дуугаа ингээл өөрөө л дуулцдаг гэж байна. Харин тийм ээ дуулдаг байхгүй хаа. Тэгээ надаа ер нь амар тийм ямар нэгэн төрлийн амар stress reliever юм шиг санагдсан. Дуулахаар яалтчгүй тийм бясалгал хийгээд байгаа юм шиг ер нь айгу тийм сэтгэл санаа амар гоё болчдөг. Өөртөө итгэлтэй болдог ч юм уу тавшруулдаг. Тийм нөлөө бол надад бол анзаарчихсан. Хүн болгонд нэг тийм байдаг л ах л та. Тийм одоо хоёулангийнх нь зураг байж болж илэн тий бас зураг зурж муурал. Та хоёр зураг зурд юм уу? Тийм бид хоёр чинь архитекторууд юм байгаа юм. Бид хоёр яг их сургуулийн нэг ангийнхан архитектурын. Тэгээд гэтээ би бас зураг амар уж байгаа. Би нэг зургийн юу авцсан л байгаа л та. Бэлгэнд авцсан байгаа. Тийм. Тэгэл нэг одоо зурандаа. Гэтээ яг одоо нөгөө passion байгаа штэ тий дуулах чинь. Тэгээ бид хоёр зураг зурах ч юм уу. Тэгээ яг pressure нэмэгдчихдэг тий. Би бол өөрийгөө бүр амар зоогоод идэв штэ. Одоо зураг зурж чадхаа ицсэн. Чи яагаад ингээ гой зурахгүй байгаа юм бэ? Хүмүүс надаас зурдаг гэдэг expectation байгаад идэг. Тэнгүүд одоо ингээд чи зурч өөртөө зориул зурхаа болцсон юм шиг. Тэр энийгээ би дараа нь шээлэндээ гэж би бүр цаанаасаа тэгж бодож зураад идэг болцсон байлээ. Сүүл рүүгээ. Тэгээд нөгөө тэгж зурхаар таалагдахгүй ерөөсөө таалагдахгүй. Стресстэй амар хэцүү ёо. Наа чи яг нөгөө нэг тэр бичлэгэн дээр ярьсан тэр урлагийн иймэрхүү юм дээр ер нь амар хэцүү асуудал санагдсан. Ер нь амар хэцүү санагдсан. Тэгээд би энэтэй бол зүгээр нэг л аргаар дийл хийж уусаал өөр арга байхгүй юм санагдсан зөө. За. Зүгээр л fuck all this shit, you know, like би ингээд хүмүүст юу гэдэг яг мэдээж хэрэг би анх бол ингээд хөгжим хийхийг хүсээд өөрөөсөө ингээд гоё мэдэрч байгаа зүйлийг ингээд мэдрүүл амар тийм хөөрхөн гин цайлгаа ингээд гоё байдлаар ингээд хөгжим хийж сурсан дээ хөгжим хийж эхэлсэн. Тэгэнгүүт одоо гэдэг 2 3 дахь одоо чинь раны хийчээд ингээд ямар гоё юм хийчихэ гэж бодоол тэгснээ дараа нь ингээд одоо яана. Одоо ингээд ранаас илүү дуу хийх шаардлагатай болчлоо ч юм уу те. Одоо I have to top that. Эсвэл энэс муу юм хийвэл яана гэдэг тийм жоохон ингээд pressure өөртөө өгöd идэг. Тэгэнгүүт тэгэл яг бүр шууд яг team mentality л орох юм билээ. Бүр I don't have to do this shit. Бүр би яагаад ингэх хэвтэй. Бүр ингээд би хөгжим хийхээ огт байсан ч болно шүү дээ ер нь. Хүмүүс like whatever би яг өөрөө хүссэн болохоор л хийж байгаа хүсэхгүй байвал тэгээ болчих болно. Тэгээ хайчаар ингээ эсрэгээрээ дахиад ингээл өөр мэдрэмж орж ирээл хийдэг ч юм уу. Ер нь их тийм амар
pressure гэдэг юм чиг ингээд хит санаа зовоол тэрэндээ хит их ач холбогдол өгсөнс олж үүсэж байгаа шүү дээ. Тэгээ ер нь тэрийг л зүгээр ингээд тэр чигт нь хаях хэрэгтэй л юм санагдсан. Тэгэхгүй бол амар дотроос иддэг тийм юм шиг санагдсан. Тэр pressure бол. Харин тийм. Юу хинт шүүгээгүй байхад яг өөрийгөө хамгийн түрүүлж энэ хүмүүс ингэж бодох байх гээл бүр яг тэгэл шүүчтэй юм билээ. Би яг өөрийгөө яг ёо энэ намайг хүмүүс хараад ямар муу ээж вэ гэж бодож байгаа гэж амар боддог шүү дээ. Ингээл хаяа ингээл юм хумд явж хахад ингээл би нэг одоо нүуний бэлэн нүуний нухаш мохош өгж байгаа шүү дээ. Тэнгүүд өөр хүмүүс хараад яг намайг муу ээж гэж бодож байгаа гэж ингээл бүр нэг тэгэж өгдөг. Нэг тийм бас тийм надад юм байт юм байна. Яг бодсон чинь яг өөрийгөө яг бас тэгэж харьцуулах гэдэг өөр ээж нартай гэх юм уу. Ээж нар ч юу аим штэ. Одоо яг mom life мэдхгүй хүмүүс энэ л та дандаа. Тэнгүүд ингээ ээж нар чинь ингээ нэг тийм хүүхдүүд нь ингээл одоо амар гоё орчинд те одоо амар гоё өрөөтэй ч юм уу те эсвэл хүүхдүүдтэй хийж байгаа хоол нь ингээ нэг тийм нөгөө нэг амарлаг тийм гоё хоол мол хийдэг ч юм уу те. Би тэнгүүд би тэрнийг ингээд хийж чадна л та. Гэхдээ би нэг хийхгүй байгаа л та. Гэхдээ тэр нь ингээд намайг амар муу ээж болоход аим шиг санагдаж магадал. Тэгэл за гэл whatever гэл. Наа чи юу амар том биш байд юм шүү те. Би бас одоо манай ээж болсон найзуудаас ер нь тийм сонсчихсан. Чи ээж болсон уу? Тэгсэн шүү те. Girls. I know. Тэгээд би ерөөсө тэр мэдэхгүй тэгэнгүүт айгу одоо ингээ хуучин ингээл байсан шигэ яг адилхан ингээл нөгөө тэр залуу малуу гэл ингээл ярихгүй шүү дээ. Ээж болцсон болохоор бас өөр юм ярина. Тэгээд сайн найз болохоор ч бас ингээ сэтгэлийн дэм өгөөд ингээ сонсоод ярилцсан. Тэнгүүт яг шал ондоо ертөнц бэдгийн бэлээ. Тэгээд одоо юу гэдэм би зөвхөн одоо өөрийнхөө хийж байгаа хөгжим зурж байгаа зураг мургийг хүнтэй харьцуулах, хүний хүмүүсээс ирж байгаа pressureтэй харьцуулахад ээжийн үүргийг одоо pressure болгож өөртөө авах тэр бол бүр ингээд арай л next level санагдсан. Бүр хит хүм санагдсан надад бол. Тийм. Амар юм лээ. Жохон тийм ба талаа. Тэгээ бүр ингээд тэрнээсээ болоод амар сэтгэлээр унж манаа бүр ингээд өөрийгөө бүр улан буруутгаал тэ нэг жохон тиймэрхүү юм байд юм аа. Ер нь ээж нар бүгдээрээ тийм юм бэлээ. Тийм бэлээ. Яг ингээд харахаар ингээд амар perfect ээж тэ гоё биетэй хүүхдүүд нь амар гоё тэ гэр мөр нь амар гоё хоол хийдэг. Гэтэ яг ингээл яг сошиал дээр тийм байгаа ч гэсэн яг цаанаа ингээд амар fucked up page мэддэг тийм наач нүуний Mitchell and the Family юу лээ Mitchell Family ч Netflix дээр тийм шинэ анимашн гарсан байсан дээ тэрнийг үзсэн үү? Үзсэн шүү дээ. Тэр амар гоё юмсан уу? Тийм тэрэн дээр яг тийм гарсан шүү Oh дээ. my god I have to watch it. Үзэрэй арай хөөрх юм билээ. Гэр бүлийн гоё юу юм шүү лээ тийм. Гэр бүлийн dynamic айгуу сайн харагддаг юм амар гоё юм билээ. Яг тиймэрхүү кино анимашн ер нь байгаагүй юм шүү. Ер нь одоо хүртэл яг Incredibles баг хааш юм уу? Тийм байх те нэрээ гэр бүлийн тухай гардаг. Nice би тэрийг үзнэ. Гэр бүлээр үзнэ. Тавуулаа нийл. Үгүй 6 нийлж чад үзнэ. Гэр бүлээрээ. Тэгээд юу бодож байгаад нэг юм арчиж бай. Манай бас нэг хүүхдтэй найз ингээд ерөөсө бас гардгүй байхгүй юу? Тэгэл нөгөө найзтайгаа ингээд за гараад ирээ зүгээрээ гэл тэнгүүд гарч ирчээд би ингээ гоё яхаа миний хүү гэртэй байгаа. Эдэр гэж. Йоо, яг тийм. Йоо, яг тийм. Ингээд би ингээ хамт байхгүй байгаа. Гэж мэгээд амар тэгээд идэг. Тэгээ би чи ээж биш болохоор ёо, за нэг удаа гарч ич ямар хэцүү бэ гэл. Тийм. Яг тэгдэг. Тийм. Тэгээ дандаа тэгдэг. Тэгэл хэр тариал яваад өгдөг. Тийм. Яг тэгт. Яг ингээ санаа зовоод идэх ч юм уу. Одоо би одоо жишээ нь тий яс ээж дээр хүүхдээ үлдээчихээр ингээ бас санаа зовоол ингээл за та ээж ядарч байгаа. Одоо би оройтож болохгүй байна гэл тэгэж мэл. Яг тэгдэг. Одоо л миний наадах чинь нэг мэдэрч зүгээр жижигхэн хэлбэр нь бол яг найз залуутай болох л байгаа байхгүй ингээд single байхдаа л ингээд амар хамаагүй гараал тэгснэ одоо л ингээд ер нь гарах ч нэх амар хүсэл байхгүй яхаа бас коронавитой холбоотой л доо. Тийм. Тэгэл бас гарч барчаад заримдаа ингээд санаа зовдөг ч юм уу тий яасан бол ийсэн бол гээл тэнгуү тэр чинь ингээд найз залуу нөхөр гэдэг чинь бол бас ингээд нэг тийм тустай хүн байгаа ш тэнгуүт хүүхэд гэхээр it's like бүр it literally physically came out of your body. Тэгэхээр яаж утсан ингээд тэр холбоосыг ингээд салгаж болохгүй. Тийм. Юм шиг байгаа. Би бол мэдрээгүй л тэгээд. Яарад явах те. Тий, яарад явах те. Охтуудаа. Яарч болохгүй шүү. Тийм. Ерөөсөө. Гэтэ орчин үеийн охтууд ер нь нэг амар хүүхдтэй болохыг амар хүсээд байха болцсон юм шиг санагцсан надлаа. Нэг бас яахгүй юм шиг санагдав. Би яг гэхдээ нөгөө нэг хүсээгүй жирэмслэлт бас байгаа л та мэдээж. Би хүссэн үн мэдэхгүй. Гэтэ миний яг насны миний эргэн тойрны ингээд танилуд найзуудаа л ерөнсөн болоод байлээ.
Харин дээр нь тэгдээ. Ер нь яг нэг 22 23 24 дээр яг ингээд ихсэж юм аа ихсэж эхэлнэ. Тийм. Тэгээд тасраад тэгээд сингл найзууд чинь амар ховорхон болоод тэгээ одоо миний үед надад сингл найз бол одоо цөөхөн. Үгүй яг сингл найз хүүхдтэй нөхөртэй найз хоёрын тоо яг тэнцчихдээ бэл. Окей. Гэтэ надад нэг манай их ингэж хэлж байсан юм аа. Яг ингээд хизээ хүүхдтэй болмоор санагддаг вэ гэд явж байгаа л тэг ингээд гинт нөхөрлөгөө харангууд энтэй нэг адилхан жижиг юмтай болчих юмсан гэдэг жаддаг гэсэн. Яг энтэй адилхан л нэг жижиг юмтай болчих юмсан. Тэгж бодогдонгууд л яг ингээд хүүхдтэй болдог. Яар тэгжсэн. Тэг би тэгдэг вэ? Би тэгдэг. Синдэр ер нь ямар санагдчихсэн бэ? Ингээд хүүхдтэй болох experience. Тэгэл анх бол амар цочирдсан. Тэг бас амар төлөвлөөгүй шүү дээ. Тэр үед чинь тэгээд тэгэл яг гиз томроол гэж. Тэгэл it came out of me. It came. Тэгэхдээ яг ингээд гарч ирчээд ингээд яг ингээд тэрхэн амар гоёсэн. Ингээд нэг so tiny нэг oh my god. Тэгэл одоо бол амар том болсон л доо. Юу н тэрвэрүүл. Тэгтээ нэг амар сонин мэдрэмжүүд надад байд юм. Би ингээ хамгийн сүүлийн удаа хизээ одоо нүг хүүхдээ хөхөөрөө хүүлсэн бол гэж боддог байхгүй томьёогоо. Тэрнийг санахгүй. Хамгийн сүүлд би яг хизээ яг хүүхдээ ингээд яг ингээд тэрвэржсэн мөлий гэдгээ санахгүй байхгүй. Томьёогоо шүү дээ. Тийм хамгийн тэр last moment нь хизээ байснаа би ингээд санахгүй. Нэг мэтгэл ингээд хөхнөөс гарсан бас нэг мэтгэл ингээд би дийлхэ болцсон. Яа ингээд тэгээ одоо ботхоор ингээд тэр мөрөнийг ингээд амар cherish чадаагүй ч юм шиг нэг тийж санагддаг. Тэгэл тийм үед байгаа. Гоё юм, сонирхолтой юм аа. Ер нь хизээ хүүхдтэй олно гэж ер нь боддгоо. Хүүхдтэй болно гэж бол боддог. Хизээ мэзэг нь мэдэхгүй дээ. Тэг яг нүүн хэсцаан багч шиг ингээд гантлаг шиг жижиг юмтай болоо гэж бодож байна. Харангуйтай энэ шиг нэг жижиг юмтай болчихъя. Тэгэл том сексээ жижиг сексээ. Амар ингээд хажууд явж байгаа хүмүүс гайханаас тийм ямар сонин гэр бүлээ. Sex Junior. Sex Junior тийм байна нэрээ. Oh my god. Мэдгүй тэгэл болох үедээ л болох төө тийм яг гингүүл зүгээрээ ингээл яг 25 наснаас дээш 30-аас дээш ч юм уу тийм юм болалах төө. Тийм. Тэгээ угаасаа тэр насан дээр хүрчхээр яг за арай болоог юм байна гэж бодд. Би яг 25 гэж бодож байгаа 25 хүрсэн чинь арай болоог юм байна. Одоо тэгээ дараагийнхаа тоогоо зүгээр тавьсан л байгаа. Тэгээд хүрхээрээ юу бодогдох нь. Гол нь нөгөө эмэгтэйний ялчгүй одоо муухай л болохоос биш хугацаа нэг хэцүү болоод ирдэг те. Одоо 30-аас дээш бол ингээл илүү хүндрэн 40 рүүгээ төгөх тусам бүр ингээд за боломжгүйтэй ижлэхэн айгүй хэцүү болж эхэлдэг. Тэр нь амар ядаргаатай байна. Тэр бол миний бодлоор яг хүний өөрийнх нь л юу бах та. Одоо яг эрүүл амьдрах хэрэгтэй болов. Тэгж хугацаагаа сонгож байгаа. Тийм тэгэл байгаль тасал хөдөлгөөн гоё тийм юм хийж мэгэл те. Тэгэл мэдээж 40 дөхөөр чинь ингээд жоохон нэг сул мах юм их болчих штэ те. Тэгэл тийм үедээ дахиад жирэмсэлж юм бол ингээл амар хэцүүлээд байгаа. Гэтэ яг биологиороо яг одоо цаанаасаа байгаль биднийг одоо тэгж бүтээсэн юм чинь тэр бол учиртай л ах. Ер нь л 40-с дээш төрөөд димэн шүү те. Ер нь 30 гараад ирвэл бас димэн шүү гэд ингээд байглаасаа л тийм байгаа юм чи одоо тэрийг дахгүй харах байхгүй л те. Гэтэ тэрийг бол удирдах болж чадахгүй. Харин тэгэл болондоо би ер нь амар тийм нэг амар ядгүй яг ингээд яг л бүхэл юм болдгороо болно гэл амар юм Eastern lifestyle-тэй хүн. Биш хоёр хоёлаа тийм шиг байна тий. Хин байна. Гантлаг бас подкастн дээр яг тийж ярьж ирсэн гээ. Ерөнхийдөө урсгалаараа явдаг. Бас нэг философи яриадсан юм аа. Тэр марчтай. Тийм. Даоизм энэ тэр. Даоизм. Тийм. Би ихтэй тэр
тэр одоо нөхрөө хин чашиг нөхөхээр амархан тэр ингээд зам руу баг эргэж буцалтгүй орсон юм санагдаж байгаа. Гэтэ бас л ирээдүйд юу болох юм билж мэдэхгүй шүү дээ өөрчлөгч магадгүй. Гэтэ ер нь айгүй тийм юмд санаа зовох удирдах, тийм хянах тийм юм бол байхгүй болцсон. Айгүй сонио. Тэгээ нэг сүүлд битэр өчигдөр нэг найзтайгаа болцсон юм. Айгүй oh my god бүр яг битэрийн баг яг personally таньдаг анхны polymath одоо хүн болно гэж бодож байгаа хгүй ингээд бүх одоо шинжлэх ухаан бүх салбарт ингээд одоо амар genius гэсэн үг байхгүй юу. Тийм хүн болох бах одоо миний үе надаас нэг мэгэр ахмалаа. Тэгээд айгуус ер нь аль дажгүй сайн найз тэгээд өчигдөр ингээд уулзаг удаж жагаад уулзсан чинь цааш болохоор айгүй тийм ингээд western lifestyleтай зөв бүр ингээд амар их юм бодож идэндээ ингээд одоо улс төр философи эдийн засаг ингээд computer science ингээд видео гейм ингээд бүх юмыг мэддэг заяа. Тэгэл өөрөө ингээд шинэ ямар project яах уу хийх үү мэх үү ингээд шинэ видео тоглоом хийх үү ийм төсөл эхлүүлээ энэ төр гээл бүр айгүй тийм мундаг. Тэгээд тийм үнтэй ярьж байхдаа би батсан байхгүй юу. Би энэ хүнийг биширж гин. Гэхдээ би бол энэ замаар яг явахгүй юм байна. Яагаад ч юм бүр ингээд I don't prefer it. Тэгсэн ирнэ тэр хүнд ингээд хайртай хിവэрээ, гой хүндэлдэг хിവэрээ. Тэгэл би ойлгосон. За би яг ер нь бол ойрын ямартай ч хугацаанд бол ийм л байдлаар байх юм шиг байна гэж бодсон. Тий. Юуны ортой. Яна гэдэг. Охин. Яна юу болоо явчаа ингээд ингээд явчаа. Би тэр ер нь зүгээр асах туртай манай байнгын асуулт. Нэг амар жааж хийсэн юм байхгүй. Зүгээр л асууж байгаа шүү. Би тэр тэгээ албаар гэдэг. Албаар гэж чамаа айлцаа заяа. Битээ санаа. Үндэ юу ч мэдгүй. Яг үндэ юу ч мэдгүй тий. 9 сар 10 сар. Тий 9 сарын 19. Ганцлах чи 9 сарын 25 шүү дээ. Тэр нэг орд гэсэн. Охин жил. Тий жинлүүр гэсэн юм тийм. Би л тэр мэдлээ мэдгүй. Гэтэ зарим яг ингээд хүмүүс тэр astrology энэ төрөл амар мэддэг хүмүүс байдаг юм л. Тийм. Яг хоо бүр оргууч гэж бас би боддгоо. Гэтэ бүр яг таг тэрийг мөрдөж амьдрах юм ч сайн шин угаасаа. Зүгээр л надад it's fun. It's interesting. Сонирхолтой шүү дээ. Чи ер нь тойрын видео ингээд явж байхдаа ингээд чи англи үг хэрэглэн шүү дээ. Тэнгүүд ингээд доорн шууд орчуулах нь ингээд хамт яваад байдаг шүү дээ. Тэр амар гой санагддаг. Бид хоёр бас амар их англи үг ер нь ашиглаад идэг. Нэг хилтэй чим шиг. Хилтэй чим шиг. Нэг амар лаг бишээ. Гэхдээ ер нь яг бидний үеийн ер нь залуус яг тийм болсон шүү дээ. Тэгээ ер нь ихэндээ бүр амар хүмүүс монголоороо ярмаар гэл амар их тийм комент иржсэн тий. Тийм. Тэгээд болцсон сүүл рүүгээ яг дунд нь бид хоёр нэг хоёр ууралсан. Тийм үү. За сэндэрч ууралдаг юм дөө би л ууралсан. Тэгээд тэгсэн чинь тиймэрхүү комментэд ирэхэ болцсон. Яг би зүгээр цаанаасаа ингээ англиар яриад дим аа. Англиар ярих биш англи үг ашиглаж яриад идэм. Бүр цаанаасаа. Тэгээд яг монгол орчуулга нь бас яг орж ирсэн. Яг ижилхэн 100% ижилхэн одоо яг passion гэдэг үгийг хоёр амар гоё орчуулад байсан шүү дээ. Юулээ гал ирмэлзээд. Гэхдээ энийг бол битээр орчуулаагүй хин за яжаарай. Apprentice ялсан хүн юм лээ. Бархас тийм. Бархасын нэг ярилцлага жилүү нэг юм үзчихсэн чинь яг тэгж орчуулчихсан байхгүй. Тэг гал ирмэлзэл like close enough гэж бодож байгаа. Passion тийм яг нэг гал штэ тий. Тийм гал ирмэлзэл. Тэгтээ одоо ингээ бид нар энгийн ярианда гал ирмэлзэл гэ ярих юм бол яг passion гэдэг миний толгойн дотор ингээ passion гэдэг нэг юм дүрс байгаа штэ тий. Тэр дүрсийг ингээ илэрхийлж чаддгүй юм шиг санагдаад тийм. Угаасаа тийм сураг амар тийм баха. Яг одоо хүмүүст passion гэдэг зур passion гэдэг бол гал ирмэлзэл юм аа. Гэдэг ингээд окей тулгачаа нь бол болох байхаа. Одоо нөгөө бид нар кофег боргол гэж ярьдгүй шүү дээ. Боргол гэвэл шал өөр утга ингээд мэдрэмж байгаад байдаг шүү дээ. Нэг үгэнд тийм боргол гэдэг үлээ үү? Боргол гэдэггээд орчуулсан байсан шүү дээ. Нөгөө нэг боргол гэдэг чинь нөгөө юуны хонь моньны бас хэлдэг үст. Тэр чинь хоргол. Тэгтээ яг айгу close л байдаг юм байна. Тэрнээс санаа авсан байж магадгүй. Тэрнээс санаа аваад ингээд өөрийнхөө хар юм бидэн шүү дээ. Тэгээ тэрнтэй адилхан болохоор. Maybe те гэж. Тэгээ тэнгуүтэ бор өнгөтэй тэнгуут нь боргол. Гэтэ ер нь угаасаа орчуулдахгүй зөндөө байгаа. Тийм. Ийм энгийн өгнөц ч биш яг ингээд ямар нэгэн одоо юу гэдгийг шинжлэх ухаан те нарийн тийм эсвэл уран зохиолын амар хэцүү өгнөд байгаа шүү дээ. Тэнгуут англи хэлэнд чинь бүр ингээд амар санаа өгнөд байд юм билээ шүү дээ. Нэг үг ингээд амар тийм одоо зүгээр л өлссөн биш заа ингээд
маш удаан алхаж яваад өсөж байсан боловч тэрнийг мартсан байж исэн ч гэсэн өссөн гэдэг тийм утгатай өсвөлэн гэдэг үг байдаг. Би мэдгүй тийм. За окей. Би зөв жишээ олгож хэлсэн. Тиймэрхүү юм амар юм комплекс утгатай үг гэдэг. Тэгэхээр тэр чинь яаж орчуулах вэ? Тэгээд яг зөв одоо passion-ыг гал ирмэлзэл гэж орчуулж өгж байгаа нь ингэж ашиглаарай гэсэн үг биш. Зүгээр битээр бол passion гэж шилдгээр явнаа. Тэгтээ та нар ойлгохтой ингэж ойлгоорой л гэсэн баг байдлаар. Тийм шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө хин гантлуудаар хоёлаа багшилж ирсэн шүү дээ. Тэгээд иймэрхүү одоо үг мүг шинээр цээжлүүлэхдээ яаж цээжлүүлдэг вэ? Яг утгаар нь ингээд мэдрэмжийг өгөх гэж цээжлүүлдэг үү? Эсвэл яг одоо махчилсан орчуулгаар нь цээжлүүлдэг үү? Тэгээ чи намайг зааж сурах ерэн талаар намайг зааж хаад штэ өгний тал дээр юу яадаг гэсэн нэг pre-IELTS гэдэг IELTS-ийн өмнөх анги дээр цаанаасаа юм тексттэй, readingтэй тэгээ тэрэн дотроосоо яг ингээд мэдгүй ч яг ингээд шинэ өгнүүд гэж цаанаасаа өгцөн. Тэгээд тэр өгнүүд дээрээ одоо тэднийг keywords гэж нэрлэдэг ч илүү тэгэнгүүтээ тэднэр дээрээ ингээд өгүүлбэр зохиолгож мохиолгоол тэднэр дээрээ айгүйх тасгалууд байдаг. Утгыг нь холбоороо малбоорч гэдэг юм уу. Тэнгүү тэгэхээр тэр unit буюу тэр одоо бүлэг сэдвэн тэр чигтээ нэг сэдв дээр байдаг. Жишээ нь transportation гэдэг юм уу. Тэнгүүд ингээд машинтай холбоотой ингээд бүх өгнүүд ороод ирнэ. Тэрнтэйгээ холбоотой текст байна. Тэрийгээ бөөнөр уншаад орчуулад тэгэхээр яг контекстн дээр байхаар л ер нь хамгийн сайн яг цээжлэгддэг гэж дүгнсэн угаасаа. Дан үг байх юм бол ер нь явахгүй гэж би ойлгож байгаа. Тэгэхээр үг чинь ингээл цээжилжэл ингээ хадгалаад байдаг юм биш ингээд хэрэгсэл штэ хэл чинь. Тэгээ хэрэглэх хийн тулд ер нь л яг контекстыг ойлгох хэрэгтэй юм санагдсан. Харин тийм. Тэгэл ер нь бол ном уншиж гэж хэлээд байдаг тийм очиртай гэх. Ер нь тэгээд тий өөр англи хэл одоо сурахад ингүүл дээр шүү. Манай сонсогчдоос айгүй их асуугаад байдаг. Яаж хэлээ сайжруулж байгаа юм сургалтаар ер нь дамжсан дээр өөрөө сурвал яах вэ их юм. Тэр Hippocrates-тай чинь холбоотой шүү дээ. Ер нь бол ороо тий. Тийм. Hippocrates-ыг би нэг үзчихсэн аахгүй. Тэгсэн чинь амар хөөрх юм л шүү дээ. Gif mifтэй. Тийм. Тийм ингээд одоо нэг үгэн дээр weekend гэдэг үгэн дээр яг weekend нөгөө нэг хин нөгөө манай дуучин weekend гэж зур гарч ирж мөрөө gif нь гарч ирж мөрдөг. Тэгээч мэгэж айгу яад юм бэлээ. Сонирхлын бүр ингэж яаж гаргаж. Hippocrates айгу гоё аппликейшн. Hippocrates л тэгтээ бүр тийм тусгай бүр яг арга байгаа. Тэр дотроо болохоор яг контекст цагийн миний ярьсан тэр контекстэнд оруулж шийдвэрлэдэг аргыг ашигладаг. Тэгэл би яг тэр нэг англи хэлний бичгэн дээр ярьжсэн. Гэтэ ер нь бол ингээд нэгт тэр үгнийхээ утгыг мэдчихэнгүүтээ яаж ашигладгийг мэдчихлээ тийм үү. Ингээд өгүүлбэр хараад тэгээ өөрөө өгүүлбэр зохиодог ч юм уу. Тэрнээс гадна нөгөө нэг төсөөллөөр цээжлүүлээд байдаг штэ. Одоо жишээ нь ямар ч үг гэдэм дээ. За weekend. За weekend. Тэнгүүт weekend гэдэг үгийг дуучин weekend гарч ирж штэ. Тэнгүүт амралтын өдөр тийм үү. Тэнгүүт чи амралтын өдөр дуучин weekendтэй хам зарим гэдээд явлаа гэж төсөөлчих юм бол тэр чи амралтын өдөр гэд цээжлэгддэг юм уу те. Яг тийм ингээд тодорхой амар специфик хүн болгон ойлгохалгүй. Зөвхөн чи өөрөө л мэдчихэж байгаа тийм төсөөлөл байх юм бол болоо. Тим арга бол Hippocrates ашиглагддаг юм лээ. Тэрүүгээр би бас айгуух яг 6 муруудаар ангид багтаа дөнгөж англи сурж байхдаа айгуух тэгж өөрөө тим арга ашиглаж байгаа ч мэдхгүйгээр ашиглаж айгуух цээжилдэг байсан юм лээ. Ер нь одоо анхлан суралцагч энтерт айгуу энгийнээр хэлэх юм бол надад бол яг миний яг туршлагаас штэ би бол эхлээд шууд бүр маш цэгцтэйгээр дөрмөө сурсан. Сургалтын дээр багш дээр би яг би энд бол бүр ингээд ээжтэй бүр маш их баярлдаг. Ээж бол ингээд баг гэрийнхаа одоо үн цэнтэй зарим зүйлсийг ингээд ламбард нь тавиад намайг англи хэлний сургалтанд явуулдаг гэсэн. 5 мавдгаар ингээд авчлаа. Тэгээд ихтэй 100-ны сургалтанд л та. Тэгэл нэг 5 6 7 дугаар ангиуд ч үний 300 яваад тэгхтэй гол нь бүр ингээд яг яс суугаал те дөрмөн ингээд багшин цаанаас нь юу гэж ийн ямар даалгавар өгч ийн номон дээр нь юу хийх бүгдийг хийдэг. Тэгээ яг дөрмөө бүгдийг сурч байгаа шин тэр дунд чинь бас аягүй холон юу тасгал махал явж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь л яг дотроо бол бүгднийг ойлгочих чинь гэсэн үг. Тэгэл тэрнээс хойш бол яг фристайл гэдэг шиг зүгээр ингээл ном уншаал, кино үзээл, тэ Netflix үзээл юу гэдгийг дуртай маа гэд YouTube үздэг ч юм уу. Тэгэл цаашаага бол яг чиний ингээд ертөнц чи өөр англи хэлээр нэгдэж чинь гэсэн үг байхгүй юу? Эхлээд англиныхаа жоохон basic-ийг сурчаад тийм миний хувьд тийм. Орс 3 ер нь амар дөрмээр бөмбөгддөг байсан тий. Юм Орс 3 тэгсэн. Тий. Эхлээд ер нь амар их дөрмийг надад амар шахдаг байсан шүү дээ. Тийм надаа таах 6 дугаар ангиасаа сурч эхэлсэн. Агүй тэр яг
Яг сургалтанд явсан уу? 3 дугаар ангиас байгаа. Тийм 3 дугаар ангиас тийм. Тэгээ яг бүр дөрмийг бол амар яжсан аа. Тийм. Надад тэр бол бүр амар зүг санагдав. Тэр амар зүг юм бэл. Угаасаа дөрмөл ер нь одоо тэр ямар нүуний present tense, past tense гэл тэр мэр бүгднийг бүр амар хамгийн эхэлж яаж байгаа л. Тийм. Тэгээд тэрний дараагаар манад шууд 5 дугаар ангиас нь шууд Америк багш оруулаад тэг фристайлд болцсон. Тэгж орж явах хугацаанд бас нөгөө нэг яг дөрмөө бас хажуугаар нь ордог байсан. Яг нөгөө дөрмийнх нь багш нь. Тийм. Дөрмийнх нь багш нь ингээ Орс. Тэнгүүтээ яг ярианы багш нь бас болохоор Америк, Англи, Австрали гэл тэгчдэг. Тэр бол яг амар надад орсхор яг тэр нь л амар перфект санагдсан. Ер нь тэр хилэн дээр бол надад тэр л амар нэмэр болсон дөө. Хүмүүсийн яг цухтаадаг нэг юм яг дүрм штэ. Яг дүрм харин чиний яг цухтааж байгаа юм чинь л хамгийн чухал юм. Яг цухтаагаад байдаг тийм. Хамгийн чухал. Цухтаахгүй яг л тэр нэг тас сууж л сурах нь байна шүү манайхан асууж байгаа хүмүүс. Тийм ээ. Надаас аягүй хүмүүс асууж. Тэгэл амар арга хайж магаад ддэг те. Ер нь кино мэнэ үзгээл. Кино мэнэ үзмэд тэгэл тий яг тэгээ тэнийг яг сонсголоороо ингээд тогтоогоод аваад зээжилчих болно л доо. Гэтэ нэг юм дүрмгүй болвол чи өөрөө хизээч бичиж ярьж чадахгүй байхгүй юу? Тийм дүрмгүй бол байлээ. Би ерөөсөө бичиж TOEFL юм уу SMS тэр бол амар хэцүү болчихно. Тийм ярахтаа ч гэсэн одоо монголоор юу гэдэг манад одоо юу гэдэг гадаад хүн ирчээл ингээл чи даалгавраа хийгээрэй шүү. Энтэр гэж хэлж мэдээд тахаар ер нь бол чи ойлгоно. Гэхдээ дөрмийн хувьд буруу шүү дээ. Тэр шиг л ер нь бол ойлгохоор ярьчин. Гэхдээ чамааг бол хүн сонсоод энэ бол англи хэл дээр флуент хүн биш байна. Гэхдээ би бол ойлгож чинь гэсэн л үг болчихно л та. Яа. Би бичгтээ Grammarly ашигладаг гэж. Миний алдааг засаад өгдөг. Би бүр ингэ би ч дөрөв заалгаж илсэн л гэхдээ би сургалтанд ерөөсөй олигтой сууж байгаагүй. Тэгээ нэг юм зүгээр одоо яг Cartoon Network-ийн англи хэлтэй. Юм тэгээд ингээд би өөрийгөө анзаараад ингээд бичиж мичгээр анзаархаар за to at it гэх нэг юмнууд байгаа шүү дээ тий. Зүгээр бүгдийг нь хэлж үзэж байгаад аль зөв сонсогдсноор нь явчихдаг шүү дээ. Яг нөгөө нэг яг энэ basic арга шүү дээ. Түнгүй нэг зөв сонсогддог болсон тэгээд хавцаал гэж. Тийм тэр ч гэсэн ер нь бол амар тийм цаанаасаа юм natural гой мэдрэмжтэй болчтой шүү дээ. Үдсээр хагаад эсвэл Америкт удаан амьдэрсэн хүмүүс тийм байдаг шүү дээ. Англи ч юм уу. Тийм тэр бол мэдрэмжээр тэгж явж болно. Би ч нүдэ тэгжлээсэн. Нэг павс хоо. Үгүй. Агаар оруулаад цаг хит болчих. 1 цаг болж байна. Вау, хоёлаа ер нь асуултаа асуух хэрэгтэй. Би шүү дээ. За. Тэгээ асуултууд руу үзэгчдийн, сонсогчдын асуултууд руу орцгоё. Окей. Өөрөө хэлний сургалт энэ төр хийх болов гэсэн байна. Одоо яг багшлахгүй байгаа шүү дээ. Тэгээ одоо л багшлахгүй байгаа. Наадхыг чинь бас гантлуутаар ярьсан гэдэг. Ойрын хугацаанд бол үгүй бах. Гэтэ ирээдүйд maybe. Онлайн Томьёс гэсэн л үү? Тиймэрхүү бас дамжуулж чивэл бас гоёлох бах тий. Ханс not sponsored. Яа амар олон юм хэлчихлээ. Hippocards Mars юу. Hippocards not sponsored. Тийм дээ. За sponsored болё. Өдрөө хаа. За ягаад мейкап хийдгүү гэсэн баг юм. Мейкапнаас ер нь татгалцсан уу? Ер нь мейкапгүй. Тийм. Одоо ер нь охтууд чинь ер нь мейкап амар ингээл гэдэг шүү дээ тий. Яг чи зүгээр л татгалцсан тий. Тийм бүрэн дөрөв. Яагаад? Өөрийгөө хурж байгаа юм шиг санагддаг. Бусдыг хурж байгаа юм шиг санагддаг. Гэхдээ нэр энэ ихтэй бүр амар deep юм болсон. Яг эмэгтэй хүний хувьд бол ер нь мейкап гоос хин төр чинь бас амар яг ингээд амьдралын чухал хэсэг шүү дээ. Ихтэй нөгөөсөө тийм асуудал байхгүй. Тэгээд яг айгүй deep санагдсан надад бол зүгээр л найдлан хавар юм болоо. Жил хасмас юм болоо. Талент зүгээр ингээл хараад нүрээ буцсан ч зүгээр явж исэн мөлөө. Тэг ингээд 100 байсан юм хаварч исэн ингээд амар халуун. Тэг ингээд амар ингээл халууцал амар хэцүү санагдал. Тэг ингээл талент харсан чинь амийн бүдгэн унсан байсан уу? Үгүй тэгээвэл зүгээр ингээл хараад би шууд юуж атсан бэхээр бүр ингээд oh my god this is not me. I mean come on like who are you shitting? Хэнийг хураад байгаа like шал лайтэ ингээл тэгэл бүр яг тэр мөчөөсөөш тэгэл зүгээр л natural брохт бодоо зөв нарны тас төрхөл тэгэл яг одоо юу гэдгийг тоглолт нэг юм реклам тим дээр бол ингээл бодвол чин түүнээс шиг өдөр тутамдаа ирж явах дээр нь огт боддгоо. Тэг бодхоор одоо амар юу гэдэг. Би бас яг тийм.
Ингэж Тийм би. Тийм ерөөсөө нэг амар боддгоо шүү дээ. Тэгээ бодох юм бол яг хөмсөг нүд уруул. Тэгээ өөр юу байгаа юм бэ? Өөр угаасаа тэгээд яг тий бодохтаа нөө хамгийн гол нөө ингээд нөө таварлаа сүүдэр мүүдэр юм гэл амар тэгж идэв шүү дээ. Тий. Хамар мамраа нэрхэн болгоод ингэж мингээл бүр тэр чинь амар гоё юм бэлээ. Би ингээд ерөөсөө ингээд яг өмнө нүрээ ингээд боддог ахтаал ингээд амар лоуки хийж байгаа шүү дээ. Чаваас ингээд мэрэгжлийн юм чинь ингээд жоохон ингээд сүүдэр мөдрийг л тэгсэн чинь сайн нэг рекламд ингээд зураг авалтанд орсон чинь ингээд цаанаас намайг ингээд мэрэгжлийн хүн бодож байгаа байхгүй юу. Тэгэл бүгдийг ингээд талент тараал. Тэг би ингээд гойсон байхгүй ингээд би ингээд нүрэ огт боддгоо шүү. Наваг битгий ингээд амар бодоорой гэдгсэн чинь чамайг ингээд амар natural боднаа гэл. Тэгсэн чинь ингээд амар давхарлаа л байна. Ингээд давхарлаа л тэгэл би бүр ингээд дотроо ингээд амар санаа зовоод. Тэгсэн чинь ингээд яг сүүлд нь эцгийнх нь ингээд үр дүн гарсан чинь амар natural. Яг ингээд тийм зураг авалтны угаасаа тийм бодол гэж яг байд юм бэлээ. Тэгээ би нэг бодосныхаа дараа ингээд харсан чинь I actually look really nice. Тэгээ ерөөсөө ингээд муухай байсангүй. Тэгтээ бол өдөртөнд бол ингэж явахад зориулагдаагүй юм байна. Яг тэр процесс нь аюул сонирхолтой юм байна. Би бас яг тэр сайн зөвлөхөөр намайг бодсон шүү дээ. Амар гоё ингээд жоохон хамар маамарыг жоохон ингэж гэрэлтүүлэг мэрэгтүүл ингэж мингээ те жоохон тэгээ амар хөнгөл бодсон байсан. Тийм тэгэл тийм тэр бол гоёсан. Гэхдээ өдөр тутамдаа надад ингээд тийм олон крем одоо foundation юу гэдэм primer ч гэнэ амар химиг тэгж түрх надад амар хэцүүсэн. Өдөр тутамдаа шүү дээ. Өдөр тутамдаа тэгж явдаг эмэгтэйчүүд амар олон байдаг байхгүй юу? Тийм, ер нь бараг бүгд тэр ах та. Ер нь ингээд нэг мейкапны юу бас ингээд эмэгтэй нэг амар тийм хураатж байгаа юм шиг нэг тийж санагддаг. Ингээд хэрэглэх ёстой юм шиг ингээд харуулаад шийд юм шиг тий. Тэр бол ясгүй шүү дээ тий. Мейкап бас гадна бас нөгөө нэг Instagram-ийн фильтр энэ төр ч гэсэн нөгөө нэг хүний mental health айгу муу гэдэг тэгээд байдаг шүү дээ. Ер нь тийм яваад исэн тэр бол айгу үнэн санагддаг. Тэгээс хаяастандаа дахиад нэг юм бодогдсон юм ингээд нүрээ ботцсон бахта заримдаа ингээд хүнтэй харьцаад эсвэл ямар нэгэн одоо ажил хийхэд нэг юм барьер болоод байгаа юм санагддаг байсан. Зарим тохиолдолд ингээд хүнтэй харьцангуудаа ингээд миний нүүрэн дээр ингээд бодог байгаа гэдгээ би ингээд acknowledge хийж мэдчихэж штэ. Тэнгүүтээ ингээд дунд нь нэг ингээд саадаад байгаа юм шиг. Тэгэл ингээд яна ингээд сармасны бодог унтсан болоо гэж хүнтэй ярьж байхдаа бодож моддог ч юм уу. Бодог унтсан байх үү те. Яг тэгдэг те. Тэгэл ажил ярьж байхад ингээд уруулын бодог шүтэн дээр whatever гэж амар их юм бодогдоод тэгэхээр ингээд яг хүнд ингэж харагдах юм үзүүлэн энтер гэхээс илүү би бол яг ингээд юм мэдэж юм хийж хүмүүстэй ярилцаж те ингээд амьдрах хэвээр түүнээс ингэж зүгээр ингээ харагддаг зүйл биш гэсэн утгаараа яг лайфстайл байдлаар нь тайлбарлах юм бол тэр талаараа надад айгу тийм гой санагдал. Тэгээд ерөөсөө нөрөө боддог. Тэгээ тасчдаг тий нөрөө бодохгүй байхаар. Тийм би тасчдаг. Би ер нь ягаад mom life гэж. Би угаасаа гэртээ байгаа тэгэл угаасаа нэг амар бутга болцсон. Тэгэл уусаач бод нэг амар боддог байсан дөө. Тэгэл гэртээ байгаа юм чинь гэж бодоод тэгэл амар бодож моддгоо. Тэгэл ер нь бас тэгэл нарны тасаад үрхэл тэгдэг болцсон шүү дээ. Тэгээс урлаг шүү мейкап. Бас хэцүү те. Тийм ч амархан зүйл биш те. Чадахгүй мөлий. Угаасаа амар хэцүү. Тэр ингээд тэн мэний чинь ингээд уусгаж муусгаал тэгснэ ингээд би одоо ингээд тэн төрөх юм бол миний энэ дээр ингэснэ доотлын нүдний доор моор ингээ унж мончд ш зүгээр бодож байгаа. Оо shit тэгснэ тэрийг арилгах гэснэ бүр нүд нь хөхняц болсон юм шиг болж молоо. За бүр ёо окей би тэгтээ гурвуулангийнх нь нүд ер нь яг юм давхраагүй нэг юм онцлог байна те. Тийм байна. Уусаа ингээд би ингээ бас ингээд будахаараа нүдэ нэг гүдүүч харагддаг. Нүдэ аналтай байхдаа би ингээд санж зузаан зураад байгаа штэ ингээ. Нэгэнгүүд байдгүй ш. Ааха. Сантиметрын зузаантай дээр бараг нэрэ тэгдэг яана. Гэ нэг хотлаа давхраатай юу. Ингээд шал хотлаа гэдэг. Тэгээд нэг миний сормоос ингээд доошоо ургадаг. Тэгээд ингээд сормоосны будаг яангууд яг ингээд бүр сормоосаараа ингээд байдаг шүү. Уусаа зүгээр сайндаач биш будаач нэмэр байхгүй. Харин тийм ээ. Ямар ч юм тогтохооргүй царайт нүдтэй. Тэстэ бүтггүй. Тэгээд би бол хөмсгөөл. Гэтэ бас нүрээ бодохгүй байхаараа зөгтөг бас зөгтөг хүмүүс гэж бас байдаг юм шиг байна. Нүрээ ингээд амар ингэж гоё яг бодож чаддаг. Тийм хүмүүс бас байдаг шин ингээл зарим ингээл охтуудыг их нэрч ингээл харахаар ямар гоё би идэж ингэж бодож чадахгүй байхгүй юу. Ингээд амар гоё юм simple тэгсэр амар юм glamorous юм шиг те. Тэгснэ амар гоё minimal. Тэгээ би уус гэж чадахгүй юм чинь тэгэл юу нөө. Тэгээ бас миний уусаа л амьдралын майк
бас тийм биш болохоор харин тийм амьдралын хэв маягтаа л ер нь зохицуулж л амьдрын шүү дээ явна шүү дээ. Тэгээ урлаг болгосон хүмүүс ч байна те өөрийгөө илэрхийлэх гоё янз бүрийн тэн тавьчдаг хүмүүс яг ингээ өөрийгөө илэрхийлж байгаа байдал нь бас тийм байж болж байна. Тийм шүү бас л visual art яг зураг зурцтай адилхан бас байж болно шүү дээ. Хөмсөг сормоос нь бас амар юу явал арчлах хэрэгтэй юм шиг санагдсан надад. Хөмсөг сормоосаа жоохон хим хийлгчүүлж гисэн бас зүгээр ч юм шиг санагдсан. Хөмсөг сормоосны хим гэж нэрээ байд юм билээ. Тийм сүүлийн үед бүр амар яагаад юм бэлээ. Тэгээд хим чин өөрөөсөө ингэж гоё дэрвэлж мэрвэлж өгч мөгд юм билээ штэ. Одоо байнга дэрвэлэгдсэн юм шиг л байна. Тийм зүгээр ингээл байнгын дэрвэл. Ингээл тэ. Тэгээд ингээ fake lash mash ингээл нэг хийлгүүлж мэлүү. Би нэг удаа хийлгүүлж үзчихсэн шүү дээ. Би бас үзчихсэн. Тэр тэгээд унаах ингээл дууссан. Грэйстэ бүтэхгүй юм билээ. Аюу хэцүү юм билээ. Нүд нь ухаж мохоо би болохгүй газар хийлгэсэн юм уу мэдгүй. Бүр амар зовсон. Миний амар гайгүй байсан. Тэгэл нэг хэсэг ингээд дэрвэж яавал тэгэл нэг дараа нь ингээл жинхэнэ дүрхэн гарааш. Унаад ингээд эхэлсэн үеийн бүр амар хогинтой ингээд тийм урдуура ямар ч хүс ингээд сармусгүй байснаа төсгөлд нь ингээд хоёр амар өвтгөн ингээд сармус байж байгаад бүр яа. Тэр ингээд өөрөө залгаад авчмаар санагдсан шүү дээ. За тэгээд мейкап тий яг тэгэл өөрснийхээ амьдралын хэв маягтаа зохицуулаад гоё юу яах хэрэгтэй л хаа тий. Гоё хийж мэгэл сур. Тэгтээ яг өөрийгөө ингээ бас байгаагаар нь одоо байгаагаа тий царайгаа байгаагаар нь хүлээж авах. Тэгэхээр ингээ яг арьс марсаа одоо нэг будахгүй кремдэггүй болохоор яг арьсаа амар шууд гарч ирэх юм чинь тий ингээ арчилмарчлал. Чиний арьс бол амар гоё яана. Яа. Яг ингээ нэг тоонтой юм дээ. Минийхээ би улаалтай асуудалтай хүн. Би улаалт сэвх нүгчилт бүгдийг нь хэлж мэдээ. Үрчлээ бүх юм байна. Тэгээ за окей тоолсон юм. Би одоо яг хүсэж байгаа юм бол яг нэг тоонтой л царайтай юм байна. Тийм үү? Би бас ингээ хацар улаагагүй нөө халууцаар улаач тийм. A little bit тийм нэг тэгтээ нэг юм цэвэрхэн ингээд гоё улаацсан. Яа за би ингээд явлаа ичээд. Наа өрсөн баярлаа. Ичтэл нь явуултал ичээд. За. Тэгээ дараагийн асуулт нь яг тийм арьс арчилгаа гэсэн байсан л та. Ер нь арьс арчилгаанда хэрэг яадаг вэ? Одоо ингэ skin care routine амар тийм. Миний арьс иртийн өсвөр насны жоох юм гарч байгаа тэрнээс хойш бүр ингээд ямар ч асуудалгүй явж исэн. Тэгсэн чинь сая юу болсон мэдэхгүй яг нэг сарын өмнөөс ч лөө 2 сарын өмнөөс ингээд зөв учир шалтгаангүй ингээд жижигэн юм гарч мараад би ингээд ямар ч тийм асуудалтай тулгараагүй өчнөн жил болсон юм чинь ингээд бүр ингээд баг готрах гаа заяа. Тэг би чи ингээд нүрээ боддгоо. Тэгэнгүүт ингээд арьс ингээд муухайлаад ирэхлээр за би ер нь бол шууд эрүүл мэндтэй холбоотой, идж байгаа юмтай холбоотой, хөдөлгөөнтэй бүх юмтай ингээд бодож байгаа штэ. Тэдний анхаарч эхлээд тэгээ зүгээр болохгүй заяа. Тэгээд би нэг айгуу тийм ингээд арьс арчилгаа тийм мэддэг айгуу тийм ингээд girl найз байдаг аахгүй юу? Тэрнээс асуусан чинь чиний арьс чинь ямар ч асуудалгүй зүгээр штэ зүгээр чин зүгээр арчилгаа л дуцчихгээд тэгэл ерөөсөө л сайн цэвэрлээл сайн чигшүүлээл яг арьсныхаа нэг ямар төрлийн арьстай гэдгийг мэдээд зөв юм а яг гол нь тогтмол ашиглах хэрэгтэй юм бэлээ. Би ингээл угаасаа амар ингээл нэг л төрцөн хүн ингээл хамаагүй явдаг байсан чинь тэг ингээл угаахгүй нэг 2 хоног маань явчин гот ч юм уу тэгэл юм гарч марчсан юм шиг. Миний хувьд бол тэгэл одоо л юу тосон цэвэрлэгчээр цэвэрлээд угаагаад тэг мицеллар усаар арчаал болоо. Тэг яг орой морой тас дүрхдэг. Өдөр бол нарны тас. Миний надад бол энэ бол одоохондоо workout хийж байгаа. Nice. Бас аз байна. Зарим хүмүүс ч бас л амар харчилгаа шаарддаг арьснууд бас. Гэтэ арьсаас надад сэтгэл зүйтэй амар холбоотой юм санагдсан. Магадгүй тийм. Бас секстэй холбоотой. Тийм бас гормонс ер нь айгүй олон юмтай холбоотой юм бэл. Харин тий хоол маал гэл дотроосоо гаднаасаа гэл. За би саний асуулт харсан байсан ч алдчихлаа. Би түрүүний фильтр дээр нэг юм хэлчихсэн нэрээ. За. Би нэг фильтр надад нэг зөгтөг амар гоё фильтр байдаг байхгүй юу? Тэрийг харж байгаад ингээд X дарахаар цочдөө шүү дээ. Oh my god. Яна нэг фильтр харж байгаа фильтр байх шүү дээ. Би ямар охин бэ гэдэг. Тэр фильтр дээр би амар гоё яагаад байгаа байхгүй. Пам гэх X дээр дарангууд хамаг юм шиг томорч мамраа.
Яа, ингээд хүн ингээ яг амар амархан тасдсан байлээ. Тэр фильтр 10 секунд ингээ харж байгаа фильтртэй тасчихж байгаа байхгүй. А би угаасаа юм царайтай гэж тэр фильтрийг харж байхдаа бодоод X-ээ дарангуй шууд пүн тэ. Навшин. Тэгээ ингээ фильтр дээр ингээд би хамраа харангууд энэ ямар гоё хамар вэ? Тэг ингээ нарийсгчвал нэрээ миний ямар гоё ч юм уу. Яг тэгж чиний хамарч угаасаа нарийнхан байна. Oh my god. Тийм харин зүгээр ингээд тэр фильтр дээр бүр гоё яагаад байгаа байхгүй. Тийм ингээ яг хүнийг зүгээр амар glow makeup хийчихээ амар болчих юм шиг. Хамраа янзлуулъя гэж хизээж бодож байгаагүй. Тэгээ тэр фильтрийг хасуулаад фильтр. Фильтр юм байна шүү дээ ерөөсөө. Тэр фильтрээ ингээд барьж очиж жагаад би яг ийм хамартаа л. Гэж бодогдсон байлээ. Одоо ингээд за фильтртэй ингээ өөрийгөө харахаар за ингээл гоё мой ингээл гарч байгаа ш. Тэнгүүт фильтргөө хараа за тодорхой хэмжээнд муухайгаа. Тэнгүүт надад болохоор ингээ санагдчихна ингээд хүнээр ингээд зураг холоос ч мөнгө авахулдаа штэ. Тэнгүүт амар зүгээр. Тийм, харин тийм. Тэнгүүт амар зүгээр. Тэнгүүт надад зүгээр би яг сая л гэж бодлоо зэ. Дөнгөж сая. Юу ихэр хинч чамааг ингэж яг утасны чинь энэ ингээд доороос ингэж харахгүй штэ. Угаасаа тэгэж харахгүй амьдрал тийм тохиолдохгүй бараг л. Тэгэхээр ер нь л баг фильтр байх нь зөв ч юм шиг те. Угаасаа ингэж муухай харагдаж. Хин чамааг ингэ ерөнхий чинь доороос ингэ хараад байхгүй шүү дээ. Манай хүүхдүүд хардаг байна. Яна манай жавра муухай царайтай. Жаахан том болоо өндөр болсон чи. Оо манай чи юм байсан юм. За тиймдээ тэнийх амар ойртчихсыг шахах хүмүүс байх шүү дээ. Тийм. Финеттэй фильтр нэр. Яг сүүлийн 1-2 жил Instagram-ын фильтрээс болж. Тэг ингээд хүмүүсийн селфи мэлфиг харна штэ ингээд фильтрийнх нь нэр мөрн гарч ирдэ штэ. Түнгүүд угаасаа энэ охин ч ийм л царайтай ш гэж бодогддгүү та нар. Нэг тийм мартсан байд штэ. Угаасаа фильтр гэдэг нь хаяа мартсан байд. Фильтртэй гэж мэдж байгаа ч гэсэн угаасаа ийм царайтай охин л юм шиг санагддаг. Одоо таньдаг хүнээ харж байгаа штэ. Угаасаа л манай найз чи ийм л царайтай штэ. Би тэгтээ дандаа нэг ridiculous болгодог фильтр үз дуртай гэж юу. Нүд амын бүр амар. Нүд амын ингэж мингсэн эсвэл ам амын ингэждэг нэг тийм нэг funny болгочдаг фильтрүүд эдэн штэ тий. That's so like амар uncommon. Oh my god чи миний би бүр амар тийм юм хийж мэдснэ нөгөө нэг тэгснэ ингээд хоолон болохыг өөрчилж мөрчсөн. Тэр нөгөө тэр мэрэнд амар funny санагдав. Нэг хэсэг амарууд болсон штэ тий нэг амар бүдүүн уралтай их чи. Бүдүүн уралтай нэг эмхтэй юу. Oh my god, you have to look at this. Bro. Oh my god, это видео чам харагдана. Эдгээр ингэ солигдтiim харъя. Tap. Funny арас. Яна ингэ зарим нь яг миний нэг таньдаг хүн шиг санагдаад. Энэ хамгийн гоё юм бэж зэрэг наат. Энэ хамгийн гоё юм байна надад. Funny арас. Like it's so funny. Надад нэг юм лирэн хэлбэртэй бүр амар нэгтэй байсан. Тэр бас гоё. Йой. Надад ер нь ингээл иймэрхүү дандаа миний фильтрүүд ихэнх нь дандаа нэг юм нэг funny фильтрүүд ээ. Яар гоё юм. Октод наа чим амар ховор хаа миний л бодлоор. Надаас ингээл хөөрхөн болдог тартай фильтр энэ байгаа. Оо, би харсан байна. Инста хэвээр. Тий. Яа. Тий. За фильтр нэг юм шиг. Яна тэгтээ фильтр яг ингээд нэг бидний ирээдүй юу? Юу гэж бодож байна? Фильтр. Одоо ингээд би ингээд хүүхдтэй ингээд хаяа ингээд яачдаг байхгүй ингээд үзүүлэх ингээд би ингээд тэгээл өөргөө бас ингээд нүг яг нэг хөөрхөн болгодог нэг юм нэг shadow мэдв юм шиг нүдийн жоохон ингэж мингээд татчих машдаг фильтрүүд байдаг шүү дээ. Тийм нэр оо гэж өөргөө ингэж харж баруулсан манай охин. Тэнгүүт нь би хөөе бэл тэгш мэх нэг тийм нэг яг ирээдүйд яг ямар ах бол энэ фильтрнүүд ямар амар сайжирсан те ингээ хажуу тийшээ харахаар ингээ фильтр нэг хамт ингээ яваад хамт явж байгаа. Бүр тийм болцсон байлээ. Тэгэхээр ирээдүйд бүр ингээд юу яах болов бүр амар түгээмэл болоод бараг фильтрээ за фильтр Black Mirror шиг юм бодъё л та. Тэгээ фильтрээ бараг ингээд зөвөр таньдаг хүмүүст одоо ингээд би чамд одоо би ийм фильтртэй харагдаж чадна. Эсвэл номид би эсвэл ийм фильтртэй харагдаж чаддаг байна. Амьдрал дээр гэж юм. Амьдрал дээрээ бараг тийм болчих. Нүрэ болохгүй зүгээр фильтр тавьчаа яваад гэдэг. Тэгээ наа чим бол боломжтой л ах бүр боломжтой ирээдүйд. Тэгээ нэг бурууч юм шиг санагдахгүй нөө. Одоо угаасаа л хүн болгон хүснээр ингээд байглаас төрснөрөө биш. Нүрэ будаал, үсээ халзлал будаал те мистас хийлгээл ингээл тийм хийлгэж байгаа шүү дээ. Тэд нар чинь л жинхэнэ амьдралын фильтр. Гэхдээ бүр ингээд нүүрэндээ ч юм уу биэндээ мис хүрхгүйгээр тэгж харагдах боломж ах юм бол бүр илүү л convenient байх.
Тэгэхээр тийм амар бас dark санагдахгүй байна. Тий надаа энэ фильтр гэдэг юм ирээдүйд магадгүй тийм болж магадгүй юм шиг Yeah, санагдаж. maybe. Жохом нэг Black Mirror-ийн нэг тиймэрхүү юмнууд тийм ертөнцөөр батах юм бол тийм ертөнцөөр батах юм бол яг тийм санагдав. Харин ирээдүйн ер нь гэхдээ амар супер болох байхаа. Бид нэр ихтэй арай харж амжихгүй л чадрах байх та. Бүр амар бас нэг манай хүүхдүүд ч юм уу те. Бүр амар сонин зөвүүн амьдрах байхаа. Бүх юм ингээ бүр амар convenient болцсон. Тийм бах. Ямар амтны тэжээх юм шууд амар чилдээ. Transition бүр so smooth. Ямар амтны ер нь тэжээх амтны туртай юу? Тэжээхийг хүсдэггүй хоёр ер нь юу бодож байгаа вэ? Бид хоёр яг анх ингээд татнаас эхэлж байхдаа гантулга cat person be dog person гэдгээ олж мэдсэн байдгийм. Тэгтээ яг ингээд аль нь ч одоо гэдэг юм муур ах юм бол надад угаасаа амар хөөрхөн гой санагдана. Нохоо авсан ч гэсэн ингээд гантулгаас нохоонд айгу хайртай. Тэгэхээр аль нь ч үж болно. Бүр тийм exotic animal энэ бол одоохоо мэдэхгүй. Monkey Crocodile. нэг аалц гөрвөл тарантула марантула тийчээд хүмүүс гэдэг тийм. Тэгээ тэр хүүтэн тустай амтэн чинь яг эзнэ гэж юусоо мэддэггүй гэж л шүү дээ. Бүр ингээ зүгээр байглаасаа ямар нэг юм хайрлах тийм чадвар байхгүй. Муур нохоо болохоор эзнэ гэж мэддэг. Тэгээ бас тодорхой хэмжээнд хайрладаг гэдэг байгаа. Тэгсэн чинь хүүтэн тустай могоо гөрвөл эднэр бол бүр physically biologically те хайрлах ямар ч боломжгүй юм тийм. Тэгэхээр эндээс хоол ирдэг гэдэг мэдээлэл л тэгс. Зүгээр ингээд хэрвээ ил задгаа газар байх юм бол fuck you чи надад хоол мал үжсэн хамаагүй те зүгээр л хоол үжсэн гэж мэдгүй гэдэг юм чинь. Таньдаггүй гэдэг. Би нэг ямар гэлээ нэг юм ванд амьдардаг нэг охины YouTube channel олоод таар мэддэг шим. Би нэрийг олон санахгүй байна. Нэг моготой юу? Тийм моготой. Oh my god. Би тэрийг амар хөөрхөн гэж боддог. Одоо батсан чинь амар санагдчихлаа. Ингээд амар хөөрхөн гэл тэр охин бол могоондоо хайртай. Тэгвэл тэр могоо юу ч мэдэхгүй юм ба штэ. Юу ч мэдрэхгүй юм ба штэ. Тэр ихтэй амар хөөрх охин тий. Van life-ыг ер нь болчих юм шиг санагддаг. Надад тэр охиныг үзнээс хойш нэг тийм Монгол ч гэсэн болчих юм шиг санагдаад. Нөгөө Nomadland гэдэг кино байгаа шүү дээ. Сая Оскарт яагаад гэсэн. Тэрэн дээр бас яг ван амьдрал хардаг байхгүй юу? Ван дотор амьдрал ингээл Америкаар ингээл явж мавал яждаг. Би тэр охины бичгүүдийг үзчихэд амар ингээд тэгж амьдрахаас гэж бодсон. Монголынхаа орон нутгаар Монгол тарин яах болоо гэдэг аюу хэцүү. Монгол нөгөө паркинг ticket гэж байхгүй паркал олчих юм бол тэгээ тэндээ байгаад байж. Гол нь өвөл яах вэ гэдэг. Өө тийш дээ. Өвөл анхдаг юм. Тийш дээ. Ямар илээд амьдэрдэг биш дээ. Нэр өвлийг ерөөсөн мартсан байна. Яг машинд бол өвөл ингээд асаалтад дулаахан бэдэг л та. Гэтэ хонох хэмжээний бэс бэж чадах юм байна. Тийм. Тэгээд усанд орж марахад амар хэцүү байна тийм. Тэгээд тэр охин бол жимний усанд орчдөг гэсэн шүү дээ. Жимнийхаа. Тэгэхээр үж болох юм. Гэтэ Монгол нэлээд хэцүү. Нэр нь юм бэ? Швед үү? Америк үү? Америк. За нэг J-ээр хэлсэн нэр Тийм байна. харин юу вэ? Girl who lives in the van with the white snake гэж нэгэ хайхаа тоглох байх тийм. За. Маш мундаг байна. Амьдралтай за. Амьдралтай ганц л зүйл идэж амьдрах бол юу идэх вэ гинэ? Нэг хоол мал гэж болох юм биш үү? Ямар хоолнд ер нь дуртай вэ? Махтай, ногоотой хоолн л айгүйх ногоотой. Ер нь айгүйх янз бүрийн ногоо ирэл дуртай. Ял тийм ямар ч хамаагүй тийм л хоол байх. Чи багасаа ногоо иддэг гэсэн үү? Ногоо голдгүй байсан уу? Ер нь багтаа ямар байсан бэ? Гайгүй дээ. Ер нь гайгүй. Гэтэ яг бүр жоохон 4-5 хавтаа байсан үе би санахгүй байна. Ухаан орцсон байхдаа бол ер нь л ингээл луу муу айгу дуртай идэж мэддэг. Тэр ихтэй яаж зээж автаа л холбоотой одоо батхад бол. Ээж аавал ингээл те айгу зөв аргаар ч юм уу яаж ийж иддэг бол болгоцсон баг гэж. Тойрын хоол хинэн хоол их үү? Хоолыг бол би энэ ганцлагаа яатаагаа гоо. Бүр яг тийм дөрмтэй. Тэр дөрм айгу зүгээр шүү манайхаа. Хоол хийсэн амарна. Дараа нь хоол хийсэн нь амраад тэгээд нөгөө хинэн хийгээгүй угаа юмаа цэвэрлэгээ хийн тэ. Тэр бол яг зөв дүрм. Тэгээд ер нь бол хоол хийхдээ бол тэгээд аль нь илүү гоё хоол хийдгийг сонгогдож байгаа байхгүй юу? Тэгээд хийхдээ яг хоол гоё хийдэг хүн бараг дуртай хийд юм дөө. Тийм дээ. Угаасаа тэгээд тийм манай он ч гэсэн бас тэгээд идэв шүү дээ. Угаасаа л
би арай илүү хоол идэг болохоор гэж. Тийм тэгэл нэг өөрөө ч гэсэн. Синдэр хараа амар гоё хоол идэм шүү гэлээ. Одоо яана заримдаа ингээд зураг мураг оруулангад пүү ямар рестораны хоол вэ? Амар эстетикли өөрч мөрөө тавьцсан. Тэгэж өөрч мөрч. Хүүе би тэгээд штэ нүүснээс хойш ерөөсөө тэгж чадахгүй ах юм. Би нүүгээд тэр гэрээс нүүгээд тэгээд тийшээ хоошоо очоод урагшаа очоод тэгээд тэр чинээс дахиад ийшээгээд буцаж нүүгээд тэгээ одоо буцаад яг сүршсэн байгаа байхгүй юу? Яагаад дөрөв засвар масвар гээл амар удаан юм болцсон юм аа. Тэгээд би амар олон галтгоо сэлж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь ингээд нэг тийм нэг одоо байгаа галтгоонд нэг л ингээд нэг дасахгүй байгаа юм болов. Тэгээ овн ингээл нэг гоё юм хийж мэддэг байсан байхгүй юу? Тэгсэн чинь нэг л овн нэг хиймээр өгч юм шиг. Ингээл хүний овн шин санагдаал нэг тийм. Тэр галтгоонд дасах бүр амар чухал санагцсан. Тийм. Дасах амар чухал. Яг ингээд галтгоогоо ингээд өөрийнхөө гарт ингээд оруулчихдээ шүү дээ. Тэр ингээд нэг тийм үе байдагтай ингээд угаас энд дэдэг тийм юм байдаг. Тэгээд ингээд амар хурдан болгож шүү дээ. Тэсэн чи би одоо нэг тийм хурдан болгож чадахгүй ингээд юм хайж. За тэрнийг хаашаа хийлээ гэж үгээс бүр ёо. Тийм ба. Тэгсэн чинь яг нэг тэг санагдсан. Одоо тэгтээ буцаад ороод ирэх байхаа. За окей дараагийн асуултаас. Өөрөөс юм асуусан чи газар юм. Сүлт нэр хөөрхөнд болчихсон. Окей за. Хүүе хэрхэн 7 кг турсан бэ гэдэг ах юм. 7 кг турсан юм уу? Тэгсэн шүү дээ. Яаж? Тэр бол яг цэвэр яг хооллолт тэгээд лайфстайл. Би тэр яг нэлээд таргасан үедээ бол хичээлдээ явдаг. Тэгснээ фарод ажилладаг. Тэгснээ voice-ийн бэлтгэл энтергээд Stressful. Амар их ачаалттай. Тэгээ нойрол мэдээж авч байгаа. Тэгээд бас дээрэс нь ер нь одоо алкогол юм уу эсвэл зүгээр ингээд going out олон хүнтэй хамт байх нь амар их стресс үүсгдэг ч юм уу. Тэгээ стресс ер нь амар их жин нэмсэн юм санагдсан. Тэгээд аюу хэм хийдэг байж байгаа. Тэгээд ер нь бол жил хөрлөө ер нь бол жил ажиллаад тэг яг нэг хичээлийн амралт эхэлжсэн. 12 мар сард байсан баха. Тэгээд ер нь бол voice бас яг зураг авалтын тэр нь дууссан. Тэгэл за одоо ер нь ингээл амрыг гээл ингээл амар гоё яг амрах гэсэн чи яг карантин гарт хараад бүр ингээд намайг ингээд за ингээ амар даа гэж байгаа юм шиг. Тэгэл гэртээ тасаад мсгал ерөөсөө огт хийхгүй байгаа штэ. Тэгэл тийм би одоо ингээд өндрөөж харах юм бол ер нь ийм жижигхэн хүн штэ. Би ер нь л амьд явхад тийм ч их нэр юм шаардлагагүй байд юм бэлээ. Өдөрт ингээл нэг өглөө үед нэг ингээл сэртэй өгөрцөдөө хар талах ч юм уу өдөрт нэг ингээл ногоо мах идэл тэгэл усаа угаал байж хахад ер нь бол хүн амьд байгаад идэг. Тэгээ бүр ингээд дутагдахгүй үлсэхгүй. Тэнгүүт ингээд амар unnecessary их зүйл ер нь бидээ хийдэг байсан байна да гэж яг тэр ер нь сарын турш ч юм уу 2 сарын турш амар ойлгосон. Тэгэл яг тэр лайфстайлаа ингээд нилээн дадлал болгочхоор тэгэл одоо ч гэсэн амар зүгээр байдаг. Ингээд амар их хідэл байгаа мөртлөө ерөөсөө яг л хөвөндөө идэг чинь. Амарсан. Сэтгэл санаа, стресс тэр мөр ер нь амар нөлөөлөх юм а тий. Тийм алкогол бол яг нэг гэсэн жин нэмүүлт юм билий. Алкогол гэж одоо биер үү? За биер л юм да тийм. Нэг яг буудаан тэр чинь угаасаа талхал гэсэн үг шүү дээ. Гэхдээ ер нь ямар төрлийн алкогол. Яг би тэрийг бол яг жинтэй шууд холбоотой үг мэдэхгүй. Тэр үед л би яг нөгөө нэг ингээд тэр чигтээ амьдралын их цэвэрлэгээ хийжсэн байхгүй юу. Тэгээд яг ер нь миний лайфстайлыг болохгүй байгаа юм байна. Миний сэтгэл зүүн ер нь байдал ч гэсэн айгу онцгой байсан. Тэгэл тэр үед ер нь одоо яг бясалгалыг бүр ингээд тэр чигт нь ингээд судалж эхэлсэн. Тэгэл тэр үед яг ингээд ганцлагтай чинь бас татансаагүй. Тэгтээ найзууд байсан айгу сайн найзууд. Тэгэл айгу тэр талаар яриад амьдрал дээр хэрэгжүүлж үзээд тэгжсэн. Тэгээд яг алкоголыг бол шууд жин нэмдэг гэж хэл мэдэхгүй ч гэсэн ер нь бол миний яг одоо хэрэгжүүлж эхэлжсэн амьдралын маягт бол угаасаа л буруу байсан болохоор би хайсан. Тэгээд хамт жингээ хайсан. Тэгэхээр хоорондоо correlation байгаа мó гүн мэдэхгүй. Maybe. Нэг жижиг хэсэг нь л ахалтай тий. Yeah. Тийм аа. Nice. Тэгэл ер нь залуу хүн болж инг бол хаян дөө. Залуу хүн хайх уу? Хойлооч одоо. Тэгээд дөрөвнөөс хойш бодлоо. Хойлоо насны явсан хүмүүс одоо тэгээд нэг амар хаяад ах чин гайг үдээ. Тийм ээ. Нүүрл бид юм тийм. Уусаа нэг бүр юм
яг тийм супер биетэй байх юм бол хичээлэх хэрэгтэй юм бэл одоо яг хавтгай гэдтэй тий ингээ бүх юм болчин гоё ялгарч малгараад тгий гэж хүсчээвэл дасгал бол хийх юм байл. Natural-аараа яг лайфстайлаараа бол жингээ бариад бол тийм жингээ хасах барих болно. За юу болж ил юм хаана явж гин. Сард хэдэн ном уншдаг? Энэ амар хэрдэг асуулт уу ер нь номны талаар. Нам ер нь амьдралын турш хэдэн ном уншсан бэ? Тийм юмнууд амар асуудаг. За нэг 348. Мэдгүй. Би ер нь амар өөртөө зөөлөн ханддаг. Бүр ерөөс өвчлөлтгүй. Тэгэл 3-4 сар заримдаа ном уншихгүй яваал. Заримдаа ингээл сард 2-3 ном уншаал. Эсвэл ингээл нэг өдөрт нэг ном дуусгаснаа маргааш нь дахиад нэг ном дуусгачдаг тийм ч юм уу. Тэгэл амар таавараа дөө. Ер нь амар таавараа. Тэр нөгөө бичлэгэн дээр яг ном уншиж эхлэхэд зориулсан билүү юу лээ? Зөвлөхөд билүү? Ном уншдаг хүмүүс ном уншиж эхлэх байгаа хүмүүс зориулсан юу юу? Тийм номнуудын зөвлөгөө байсан тий. Би өөрөө бол бахархалтайгаар ном уншдаггүй хэлдэг байгаа. Би ном уншдаггүй. Тэ мэдгүй яагаад нэг тийм чаддаггүй шүү дээ. Уншмаар л бэдэн. Гэтэ угаасаа суугаа сурцсан баха. Суугаад ингээ ажиллаа хийгээ сурцсан болохоор нэг тийм надад ном уншиж чинь ингээ ном уншаад ингээд суугаад ингээд хөвтөж мэвтэн гэж харагдаж байна уу чи өөрөө ер нь өөрийгөө тэгэж аа. Үгүй. Тэгвэл хэдэж уншихгүй байна. Уншихгүй яра. Тэ би харин эхлээд нөгөө сарлтын 5 үе шат байдсан шүү дээ. Эхлээд найл дээ. Би ном уншин энэ зүгээр болохгүй байна. Denial явж байгаа. Тэгээ одоо эвлэрж байгаа үе дээр явж байгаа байхгүй. Би угаасаа ном уншихгүй юм билээ. Би тийм хүмүүс байдаг. Тэгээд ном унших амар албагүй. Би бол яг тэгэж боддог. Албагүй шүү дээ угаасаа. Алб бол байхгүй. Тэгээд зүгээр яг ном унших чинь бас нэг өөр дахиад нэг юм хобби ч юм уу бас нэг юм өөр ингэсэн салбар байгаа шүү дээ. Тэр нь одоо бас нэг лайфстайл шүү дээ бас тий. Тэрэнд бас тохирохгүй дургу хүн гэж байна. Би бас нэг бүр заяа 1-2 тагаас ч юм мэдгүй амар багаас үзсэн Whaley гэдэг YouTuber байдаг байхгүй юу? Chinese American. Тэгээд амар тийм гоё хүн ингээл ярьж марж байгаа ингээл амьдралын мань аюу гоё. Тэрээс огт ном уншдаггүй, ном уншдаггүй. Ингээд ном уншихаар шууд унцчдаг. Энтрэл тэрийг шууд хэлчихсэн тийм бичлэг бүр ингээ хийцэн. Тэгээд тэр нь надад бүр амар гойсон гэж байна. Амар honest, ямар гоё шудраг үнийг хэлчихэж байгаа юм бэ. Тэгээд тэрэн дээр амар хөрх ингээд юу яасан. Ном уншиж чаддгүй. Тэгээд Audible тийм аудиобук сонсч үзсэн чинь давгүй болж илээ. Тэгтэл нэх гоё байгаа гэнэ. Би амар гоё ингээ үнээр нь хэлчихдэг. Тэр бол энэ гоё санагдсан. Бас дахиад хинтээ одоо Keen Free Арман биш тээ. Армантай ганцлагтай бас айгүй их гоё. Цаачин бүр айгүй тийм гоё сонирхолтой хүний ингээ харж байгааг үнцгээс айгүй их асуудаг. Тэгээ номны талаар ярьж байсан байхгүй. Тэгээд одоо номчин бол яг нэг мэдээлэл хүлээж авах нэг л хэрэгсэн шүү дээ. Нэг л төө. Тэнгүүт кино үзэх, хүнтэй ярилцах, жүжиг үзэх, дуу сонсох гэл ингээд амар олон тийм мэдээлэл хүлээж авах тийм хэрэгсэл байгаа. Тэгэхээр заавал бол ном унших албагүй. Гэт ном унших бол дотроо бол өөрөө бас нэг тийм гоё enjoying feeling байгаа. Гэтэ хүн болгон таалагдах албагүй. Тиймээс үүгээрээ би юу хэлэх гээд байна вэ гэхээр нэг ном уншдгүй болохоор нэг жоохон жааж нэг жоохон байгаад идэв юм шиг. Одоо зөвхөн сүүлийн үед гайг болцсон баг л та. Ер нь нэг юм ном уншдгүй хүн нэг жоохон тэр дээр үеийн жоохон шиг ном уншдаг гэж тэгээд дээр үед гэх юм уу те одоо тэр үед чинь ер нь бол ном бол яг ингээд одоо мэдээлэл авах нэг төлөв байгаа шүү дээ те нэг хэрэгсэл байгаа шүү дээ те баг цор ганц entertainment бас дээрс мэдээлэл те тэгэхээр тийм болохоор л яг магадгүй тийм үзэл бодол гарчсан баг л та. Ихтэй би зурагтай ном уншдаг. Комик те. Тийм. Би бол яг Mom Life дээр нэг ном яаж чаддгүй юм аа. Төхөрлж чаддгүй. За би ном бариад суулаа. Окей, манай хүүхд зуурлаа, хазлаа, идлээ. Окей, за. Тэгэл тасаа гэж. Одоо яг номн дээр бас нэг битээр галыг тэр ингэж ярьж байсан. Ном уншихын яг хамгийн ингээд том юм юу гэхээр ингээд за ямар нэгэн судлаач ч юм уу те эрдэмтэн эсвэл одоо амар тийм сонирхолтой бүтээлч хүн заяа ямар ч хамаагүй тэр хүн 1 жил 10 жил заяа нэгэн юм дээр ажиллаад бүр ингээд суугаад тэрийг төгс олгоод бүр ингээд төгс олгоод тавьсан. Тим ер нь л хий дээр баг байхгүй. Тэрийг ингээд унших юм бол тэр чинь бүр ингээд
амар гайхамшигтай юм бүтээл байгаа шүү дээ. Төгс тэр чинь ингээл ярьж байхад бол хүн бол ингээл тэрхүү үедээ спонтанеосли ярьж байгаа. Бичих бол амар их одоо хүчхөдөлмөртэй оюухан зарцуулж байгаа. А гэхдээ тийм төгс бүтээл бол зөвхөн ном биш, бас кино ч гэсэн бүр ингээд өчнөөн жил ажилласан амар сууд хүмүүс бас ажилласан тийм бүтээлүүд байгаа шүү дээ. Яа би сая бодсон. Ямар их мартаа. Омега ууж байна. Хиний өрнгийн ярьж байгаа юу айгу гоё зэгцтэй амар гоё ярьд юм байна. Чи яг TED Talk ч юм уу, лекц мэгц тавьбууд яг анхаарал татаж чад. Би яг чиний яриаг анхаараа тэгээ бодож байсан бүх юм марчлаа л та. Тэр дараагийнхаа асуултыг нь бодож байсан. Хамаг юм марчлаа. Тэг яг нэг юм анхаарал татаж ярьдаг юм шиг санагдаа. Бас айгу гараа хөдлөж ярьдаг. Гараа хөдлөж тийм. Яа ингээд. Тийм ингээл те. Ингээл. Хөлтөөр сани би ингээд монголоор монголоор ярихтай амар сайн биш гэж боддог. Ер нь тэгж дүгнэлт хийсэн өөртөө. Англиар ярихтаа би бүр ямар ч сул үг ашиглахгүй амар зэгцтэй бодож ярьдаг аахгүй юу. Тэгээ ганцхан дэ хэлээд дээ чи ингээд монголоор ярихаар чи нэг арай нэг лес ухаантай болсон юм санагдав. Яг тэгж хэлээгүй л дээ. Гэхдээ тиймэрхүү утгатай. Англиар болохоор арай илүү тийм бүр зэгцтэй ярьдаг. Чи ер нь тэгэл ганцлагтаас ингээл англиар ярьж шүү тий хоорондоо ярина. Тий хоорондоо толгой дотроо өөртөө англиар ярьдаг уу? Англиар боддог уу? Би заримдаа англиар боддог шүү. Би ер нь дийлэнхтэй яг англиар боддог. Яа. Сая ч гэсэн би одоо дийлэнхтэй гэдэг үгийг predominantly гэдэг үгнээс орчуулж би яг сая хэлсэн. Ваа, ямар амар англиар боддгийм бэ? Үгүй амар хэцүү байдаг. Одоо монголоор бол гоё ярмаар нь штэ. Тэнгүүт монголоор суулгаг ихтэй ч юм уу тэгэж ярьдаг. Тэнгүүт англи хэлтэйгээ дүүцэхгүй байхаар гэж бас заримдаа боддог. Монгол хэл чинь бас айгүй чухал штэ миний хувьд тийм. Яг нөгөө юунаас билээ би сонсч илээ да. Хүн яг англиар одоо бид нар бодож штэ тийм. Англиар бодоод англиар хэрвээ ярьлаа гэж бодоход тэр чинь тэгэл их хэл маань сүнж байгаа гэсэн үг. Тийм амар дарк тий. Би уг нь арай гоё ярих гэжсэн. Би хоёр хүн болж байна л гэсэн үг гэж би ойлгосон шүү дээ одоо. Би японоор хэрвээ бодож сэтгэж ярих юм бол би япон хүнтэй адилхан баггүй. Одоо хэл гэдэг чинь миний бодлоор яг тухайн үеийн соёл, моёл тэг бүх юмыг ингээ шингээч чаддаг юм шиг санагдаад. Тэгээ бид нар монголоор яриад монголоор бодож байна гэдэг чинь монгол хүн тэнгүүдээ зөндөө хэлтэй байх юм бол яг ингээд амар олон орноор сэтгэдэг болох юм шиг. Одоо англи жоокийг бид нар ямар ч асуудалгүй ойлгож штэ тийм. Тэр чин тодорхой хэмжээнд Америк англи калчрыг ойлгож байгаагийн шинж ахгүй тий. Тэгэхээр яг ийм хэл гэдэг яг ингээд нэг хүн өөртөө нэмж байгаа юм шиг надад санагдаад идэв шин. Тийм хэлний цаана бүр яг том соёл явдаг тийм. Тийм. Соёлтой нь юу амар хамаатай байдаг тийм хэл айгу гоё. Гэтэ дахиж хэл сураагүй амар удаж гин. Чи тэгэхээр орос хэлтэй юм байна. Орос 3-т байсан. Англи хэлтэй. Тэгээд монгол хэлтэй. Би жоохон герман хэлтэй гэдэг. Нөгөө нэг сонгодгоороо чи герман хэлийг сонгосон юм уу те? Тэгсэн герман хэл сонгосон. Агуу эхлээд би заяа. Хятад хэл сонгосон. Гэтэ багш айгуу надад суртай, итгэвтэй чи ингээ сайн байна тэргээд. Гэтэ би яг ч өөрөө нэг яг ингээ сурж байгаа юм шиг санагдаагүй юм шиг. Ер нь сайн байгаа гэдгийг мэдэхгүй нэг ярьж мэж чадахгүй шүү дээ. Тэгэл хятад хэл чинь баг 6 би чинь 7 галсан 6 8 9 3 жил яг орос сурт үзээд жохон л сураад тэгээд 10 дугаар ангиасаа л герман хэл рүү ороод тэгтээ бас дахиад нэг юм амар жижигхэн яг хувийн одоо тийм сургалтанд очиж бас бүх төрмөө заалгаж исэн. Тэгээд би ингээд нэг жил хүрээгүй ч байлоо бараг 6 сар сурж исэн А1-гээ давснаа дараа нь яг тэр зундаа бас жилийн дараа шууд B1-гээ A2 алгасаад B1-гээ өгсөн. Тэр үедээ тэг хайцсан. Чи 6 дугаар анги алгасан юм уу те? 7 алгасан. Чи экстернат гэдэг үү? Юу вэ тэрний чинь? Юу гэдэг вэ? Чи нүг давхар сурж байгаа тэр алгасан юм уу те? Үгүй чинь бүх хүүхдүүд алгасчихсэн үе байсан шүү дээ. Зүгээр л автоматар алгасан. Тийм нөгөө жил 10 жил байсныг нь 11 болгоод нэг бүгднгийн нэг алгасуул. 11-ээс 12 болсон байна. Тийм манай үеийнхээ. Манай үеийнхээ 11 болж ирсэн. Тэгээ нэг хүчээр алгасуулж ирсэн шүү. Надад жишээ нь 5 дугаар ангиж байхгүй. Баха. Надаас 7 гэж байхгүй. Надад бүх анги үйд шүү. Чи бүр 12 хүмүүс. Надад 12 гэж байхгүй. Надад бус нь байгаа. Тэгээ надаас 12 гэж байхгүй. За тэр чихв. За окей. Юу ярьж илаа?
хэлсэн. Герман хэлний дүрм хэцүү санагдсан уу? Би бас герман сурч байсан. Орос хэлтэй жоо тустай болохоор гайгүйсэн үү? Яг зүгээр үгнийх нь суурь нь англи одоо латин англиас саксон тэр ярьдаг штэ германик whatever. Тэнгүүт дүрм нь болохоор яг орс. Тийм. Харин тийм хэцүү. Орос хэлний дүрм амар хэцүү санагдаад байна. Тэгээд би бол угаасаа орос сурах тахтай бүр амар онцорд хүүхдээс болохоор тэгээд дүрм бүр асуудал байсан. Тэгээд зүгээр хайцсан л болохоос ш. Одоо тэгээд герман нэг сүртэй ч яаж чадахгүй тэгээд яг жоохон ингээл ойр зүр юм бол ярьчихна. Тийм. Чи ер нь яагаад ер нь хэлэнд ер нь өөрөө амар дуртай ер нь ингээд сурах дуртай. Ер нь тийм юм шиг гэлээ. Юм шиг байна тий. Ер нь амар fluently ингээд шууд ингээд сурахыг хүсдэг ч юм уу тий. Нэг тийм амархан пикап хийдэг тий. Амархан ингээд сурчдаг тайп юм шиг байна тий. Ер нь яг тэр соёл гэж хэлсэн чинь бүр амар яг үнэг. Би яг орос хэлийг бол бүр ингээд жоохон цэцэрлэгт явдаг гэсэн орос цэцэрлэгт. Тинчээ сурцсан. Тэгээд англи хэлийг чинь бас ингээл 3 4 дугаар ингээл юу ягаал сургууль малтанд яваад явцсан. Тэгэнгүүт тэд нар чинь болохоор жоохон бахтаа сурцсан болохоор айгүй амархмаа штэ. Тэгсэн чинь 10 дугаар ангид бүр ингээ 15 6 мурга хүрсэн. 16 таа байхдаа ингээд анх удаа шинэ хэл сурч байгаа штэ. Тэгэхэд бүр ингээд шал ондоо experience байсан байхгүй яг одоо ингээд том болсон хүмүүс хэл сурахад ямар хэцүү байдгийг яг анх удаа ойлгосон. Тэгсэн чинь ингээд яг германаар одоо өгүүлбэр бичдэг ч юм уу ярьж марихтаа шууд би яг өөрийгөө герман хүн гэж төсөөлөл. Тэгээд тэгэхэд чинь нэг юм бас юуны Гёте институтын нэг юм 100% тэтгэлэг аваад би нэг 3 хоног явж байсан байхгүй юу. Тэгээд тэнцээ очиод гэл яг германд ингээл герман хүн шиг ингээл ярьмаараа ингээл жүжиглээл заяа. Тэгэл намайг чинь тэнцээ хинч мэдгүй штэ. Энд герман төрсэн Аз охин ч билүү. Хин тавтай. Тэгэл ингээл яриад яг цаанаасаа тийм мэдрээд натурлийнхаа тэгээ бүр тийм болсон дээ. Яг ингээд герман хүн гэж мэдрээд бас одоо англи сурж байгаа ч ялгаагүй штэ. Өөрийгөө англич юм Америк хүн гэж мэдээл ингээд хамаагүй жүжиглэх хэрэгтэй юм шиг байна. Тэнгүүт яг ингээд соёл нь чиний ингээд биеинд орно. Personality дотор чинь ингээд шингэчихэж байгаа байхгүй. Герман хэлтэй бас гой сонсогддээ шүү. Хүмүүс хатуу гэдэг юм. Надад бол гой сонсогдсон биш хатуу биш. Надад орос хэл жоох хатуу санагддаг. Мэдгүй болохоор орос хэл гэхдээ хатуу. Тэгээ амар олон гийгүүлэгч нэгэнд орно гэдэг. Тэгээ зарим үг харахаар ингээ баг 5 гийгүүлэгч ингээ. Тий. Бүрсэж гэж ёо. Харин тийм ээ. Ер нь тийм амар уншихад хэцүү. Тийм юм төр гэх тийм. Ер нь амар олон гэдэг баг тий. Тэгээ ингээ аль ихшгээ уртаар дуудаад байгаа юм бөө мэд. Тэр нь гоё штэ. Ударени юу гэдэг тий. Амар сонио ингээд тэр чин гоё штэ. Нэгэн дээр нь арай урт хилээд идэг тий. Арай урт хилээд идэг. Эхлээд бага ангид авах тэр ударениг бол яг ингээд заагаад өгдөг гэсэн тий. Ингээд дээр нь ингээд нэг галж нэг үсэгний дээр таслал байдаг байхгүй юу? Тэр нь ингээд урт хэлэх ёстой. Тэгэл ер нь тэрнийг яг ингээд суулгацсан тий. Ингээд одоо яг нэг үг одоо жишээ нь прекрасны гэдэг үг бол ингээд яг л тэгж л хэлэх ёстой угаасаа. Прекрасны бол яаж прекрасны бол биш. Угаасаа прекрасны. Тэгээд нэг тийм тэгээд тэрнийг нь бүр ингээд баг байхад ингээд тархин дотор нь суулгаад тэгэл том болоод зүгээр тэр үе харгаа өө эн чинь прекрасны гэж ингээд хэлчихдэг. Яг Оросд нь очиод яг ингээд ярахлаар амар их удареныг мэдгүй хүмүүс байт юм бэлээ. Бүр ингээд хит их заяа. Яг ингээд Орос сурт ингээд 12 жил бүх ингээд Орос нам зохиол уншаал Оросоор яриад ингээд мэдж байгаа гэж бодож ч гэсэн no. Яг ингээд англи хэлийг мэдрэмжээр авчиж болдог байхгүй юу? Тийм, ер нь нэг багцаа байдаг. Тэ харж байгаа үг байсан ч гэсэн болохгүй юм тийм. Амар сони байлаа. Орос харин жахин амар хэлээ. Хэл ер нь хэл гоё. За тэгээд Аз хэл рүү орох юм бол бүр таг юу ч уншиж чадахгүй. Жахгүй бүр ёо. Тийм зүгээр ингээд гоё зургууд хараад. Тэр нэг зодтолтой таах юм уу? Тэгээ баг нэг хүн шиг харагдчих юм бол хүн ханц гэж. За баг л цог шиг байвал энэ бол цог гэсэн үг аа тэгэж. Тэгснэ нэг хэн ханц зурснаа тэгээ хүн гэж юу вэ? Ямар амар юм бэ? Тэр хэсэг лөө орохоос юу н амар айдаг. Ингээд уншиж чадхаар чинь орсоор ингээд угаасаа крилэр болохоор уншиж чаа худлаа унаа мэдгүй ч гэсэн. Англи угаасаа бүх латин үсгийг уншиж чинь мэдгүй пош мош байсан нэг уншиж чаа болохоор нэг арай ойр санагдаад. Хятад, Япон, Солонгос гурав бол нэрээ ёо. Тэгэхээр шал андаа ертөнц. Амар хаа. Ялангуяа Хятад бүр амар гэсэн тий. Солонгосын чинь хүмүүстэй амархан сурчт юм шүү.
Кинчана. Амархан гэж хэлж ирсэн юм би сонссон. Үсгээрээ байд юм шиг үлээ. Нөгөө хоёр ханзаа бодвол. Тийм одоо яг крил үсэг шиг нэг ханз нь нэг үсэг юм шиг байл шүү дээ. Эсвэл нэг авиа ч юм уу. За тэгээд солонгос өмсгөлтэй хүмүүс нь зөв бичээрэй, комент бичээрэй. Эвгүй шүү, тийм шүү гэнэ. Ашгүй нэг алдааг нь засаадах юм. Одоо л нэг боломж олтлоо. Миний мэддэг юм байна гэдэг бичээрэй заяа. Дотроо яс одоо чигээ. Яна идэв. Хөөе тэгээ Оросд нэрээ сурсан юм уу? Би Оросд нэг семестр сурсан. Тэгээд гэхдээ би хаяад ирсэн. Тэгээ надад бол Орос яг соёл, амьдралын бас л лайфстайл таалагдаагүй. Би бол ямар нэгэн одоо ямар хотод байсан? Москвад байсан. Гоол мөөлөнд биш ер нь амар тийм яг амьдралын хэв маягт ер нь суурилсан тийм ихтгэл өмчлөлтэй. Goal oriented биш юм шүү дээ тий. Магадгүй тэр нь ч зөв байж магадгүй хаа. Чамд ямар нэгэн фобиа байгаа юу? Фобиа. Триптофобиа. Тэрний чи юу гэвэл? Трипофобиа лөө. Нэг юм олон цэгнээс ингээд гэдэг. Тэгэхээр фобиа гэж бүр нэг тийм амар хүчтэй, яг онцгой тийм айдас шүү дээ. Тийм бүр аалзнаас хүтлээ айдаг ч юм уу. Тийм эсвэл могооноос хүтлээ айдж мэдэг тэгэл нэг тиймэрхүү тийм. Би яг serious фобиатай нэг ганц хоёр хүмүүстэй таарч байсан. Бүр ингээд үнэхээр уйлж мөөлд юм билий. Хараад. Really? Тийм яг хин гэдэг. Уга яг юунаас айдаг? Могооноос бүр үнэн голоос айдаг. Тэгээд ингээд миний нэг би энэ дээр нэг могооны шивэстэй. Тэрийг харчаад тийм могооны тийм дүрс зургнаас хүртэл яг ингээд бүр чин сэтгэлээсээ тэр нэг тархиных нь нэг аль нэг хэсэгт нь траума болцсон байхгүй юу? Тийм ээ. Чамд байгаа жишээ. Тийм байхгүй юм шиг байх юм. Шавж мавж ирвэхи мэрвэхи жаран хүлт жам Рут ямар ч реакц юу ч болоогүй юм байна. Би бүр гэтээ яг ертөнцийн хамгийн аим шиг айдагуудыг хэлээд байгаа ч. Жон бол муухай ер нь айдаг. Гэтээ Москвагийн Оросын ер нь бол Лапшага одоо юунд дотор байрны амьдраад үтсэн бол тэгээд гайгүй дээ. Равиол хэлээдсэн шүү дээ. Амар гээд тийм равиол хэлжсэн дээ. Тэгээ ер нь амар. Тэр яг сайн ер нь бол яг бүр яг дид бүтцтэй холбоотой юм шиг үлээ. Бүх дотоод яг заслан өрөөнийх нь модон байдаг. Тэгээ модонд ч айгу татагддаг штэ. Тэрнтэй холбоотой байж магадгүй. Гэхдээ ер нь айгу тийм сонио. Ингээл зүгээр ингээл орч найзтайгаа ингээл өрөөнд нь ингээл хоорондоо юм яриад байж байгаа гэл босоод явчин. Тэгэл харангуут ингээл нэг жоом алхах чинь. Тэгэл нэг нь гიშгэж алаал тэгэл. За гэл ингээл move on. Тэгэл дахиад байж байгаа дахиад ингээл 0 орсон чинь нэг нь гэл тэгэл нэг нь алаал тэгэл. Йоо. Тиймэрхүү юм. Typical day in Moscow. Тиймэрхүү. Чам тэгээд байхгүй те. Эсвэл одоо нөгөө юу одоо ямар нэг хаалттай жижигхэн өрөө те лифт мифтэн дотор суухаараа ингэж мөнгөдөг юм байд штэ. Заавал тэрнийг нь олохгүй би бүр ингэж хилээд байдаас байхгүй нэ тэр ерөөсөө. Өндрөөс айт юм гэхээр бас гайгүй юм шиг. Ер нь давгүй. Тийм байна. Би бол угаасаа амьдрал тайртай. За сайн. Тийм байна. Би бол нөөний юу. Сэндэр бол амар ол юмнаас айдаг. Тийм үү? Нүуник бүх төрлийн шавж мавж бол хэцүү штэ. Тэгэл. Тийм. Сая бол тэгэл орилж байгаа л ирсэн гэж. Тэн амар инээдтэй амар реакттэй хүн баггүй юу. Яг ингээд хүн айхаараа ингээд гэж ингээ үлдээчдэг те. Тэгэхгүй яг ингээд гараа яшдаг хамаг реакц нь. Гүүж мүгээд те бүр ингээд за амар экспрессив юм биш. Амар экспрессив. Би ихтэй аалсан дээр нэг амар яг аалсаас айхаа болсон нэг жижигхэн түүх байгаа. Би бүр ингээд share it please. За. Би бүр маш жоохон бисэн заяа. 5 мавтай юм уу 4-тэй ч юм уу. Амар бүтгэн memory. Гэхдээ ингээд манайх лагер дээрээ ийм юутай байшин гасаа нэг жоохон хол ийм исэн юутай тоглоомтой. Тэгэл жоохон хөлт ингээл ганцаараа ингээл бөмбөг хийгээл ингээл тоглож исэн чи яг ингээд бүр улаан цам бүр яг ингээд гаран дээр ингээд нэг том ингээд урт хөлтэй урт хөлтэй тэгснээр нэг бөмбөртэй. Тийм бүндгэр бортой ингээд урт нарийнхаа хөлтэй. Тийм аалт би тэгээ бүр ингээд бүр өгтийн байгаас тэгээ 5 настай ч юм уу жаа хөлт бүр ингээд орилоод уйлаа сенсац болоод гэрлүүгээ гүүгээд ээжээ мэжээ гэд тэгсэн чинь ээж ирснээл наа чин юу ч али наашир гэснээ али хаав энэ маа энүүгээр байсан юм гэснээ
нөө лагер тим айгу олон байдаг шүү дээ Монголч. Нэгийг олсноо энийг хардаа ингээ авчдیں гэсэн ингээд нэг ингээд хөлнөөс нь бариад тэгээд миний яг урд ингээд би тэг ингээд их айж мэдснэ аль чи гараа өгч гэсэн миний яг ингээд гарыг аваад яг ингээд миний хуруугаар тэр хөлийг бариулаад тэг ингээд одоо ингээд шидчтэй ингээд хол шидтэй гэж шидэл тэг би бүр сүлдээ тийм хоббит болсон заа нэг хэсэг ингээд 6 7 настай та энэ дээр ангидахтаа ингээд аалц харангуут ингээд хөлөөс нь барьж шиддэг хоббит болсон. Тэг ингээд зарим ах махнарыгаа бүр айлгадаг заа хамаатны ах нарыгаа. Тэгээд ер нь гайгүй болсон. Тэр бол яг хазаж масдаг тийм амар хортой боллаа биш шүү дээ. Бүр тийм яг жигнэсээ dangerous бол байна. Тиймэрхүү юмнаас л тэгэж яг яха болчихсон. Тэгэл жирийн бэр аваад ээж чамайг айлга болсон биш үү тий. Ер нь тийм шууд айцтай нүүр тулгаад чи ээжийн тухайж байгаа яриач. Ээж тухай. Миний ээж угаасаа л яг амьдралын бүр яг бүх юм амин нөлөөсөн юм санаж байна. Одоо ингээл яриад одоо ч гэж ер нь бүх юмыг ярьж хахад амар тийм яг full time бүр яг mom байсан учраас ер нь баг амьдралынхаа ихэнх хугацаанд тэгэл яг бүх цаг хугацаа анхаарал бүх зүйлээ яг хүүхдэд инвест хийдэг хөрөнгө оруулалт хийдэг тийм хүн. Би бол дээр ихчтэй бас доор ихтэй дүүтэй. Тэг ер нь яг л адилхан байдаг. Ээж нь одоо та хэдийг харж байхдаа өөр ажил төрөл хийдэг байсан уу тий? Үгүй харин full time маа. Зүгээр л full time зүгээр л тийм. Дандаа л та бүх юм ингээл зориуллаа. Тэгэл ном уншиг ер нь ээж чинь чамд суулгаж өгсөн үү? Ном уншихыг exactly. Ээж бол яг ном гэхээс илүү аюух тийм мэдээ сонин мөн одоо мэдээтэй аюух keep up хийдэг. Мэдээ амар уншдаг ус төр нийгмийн талаар аюу тийм мэдлэгтэй сонирхолтой. Гэхдээ номыг бол өстой бүү мэдээ. Ихч байж магадгүй ихчд бас тийм амар ингээ ном уншдаг биш нэг гэрт нөгөө ихчин аюух ингээд англи номод байдаг бас аюу хөрхөн уншдаг. Тэгээд яг 13 мөр 4 ч юм англи анх сураал нэг юм ном сонирхол тэгж уншиж эхэлжсэн. Гэтэ ер нь яг миний амьдралын маш олон зүйлийг ээжээс бүр яг цэвэр хамааралтай байсан. Харин тийм бас их манай ээж гэж их бас ярдсан байна. Тийм. Харин тийм. Вау. Тэ full time momтай бол хүүхдүүд чинь ингээд гоё. Манай ээж өрн шиг болох нь шүү дээ. За, манай охин бас охины орд. Тийм. Амарсан. Гэтэ би яг орд сайн мэдгүй ч гэсэн охин ихэр арслан дээр бол нэг тийм сонин юм байдгийг би анзаарсан. Ихэр дээр яасан? Ихрийнхэн чинь те. Яасан ихэр? Миний 10 жилийн бүр хамгийн сайн найз ихэр байсан. Тэгээд айгүй яг юм одоо нэг юм mundane уйдгартай энэ төр биш юм илэрхийлэмж ихтэй, үзэл бодол ихтэй айгүй тийм юм expressive санагдсан надад бол. Сэндэр ихрийн орд. Тэгээд арслангууд болохоор айгүй тийм амар extrovert дандаа нэг юм loud ч юм уу тийм санагдсан надаа. Би. Тийм үү? Тийш дээ. Чи яг бид хоёрын орд. Яг бид хоёрын орд тий. Чи яа сая зүгээр яад ихэр арслан гэсэн. Зүгээр л чиний хамгийн сайн мэддэг хоёр орд. Миний яг л тгий санагдсан хоёр ордохгүй. Бид хоёрыг мэдээд яриад байгаа гэж байна. Тий. Гүү. Би ихэр номи арслан баггүй. Тийм үү? Interesting. Зя 2 цаг яг болсон байна. Харин чам ямар хөөрхөн мэдээд яриад байна гэсэн чинь мэдгүй зүгээр ингэж байгаа тий. Вау. Бостын систем мэдгүй. Яг миний нөгөө нэг ойр татны хүмүүс яг тийм ордоттой байсан. Тэгэл л гэж бодсон. Ихэр ер нь тийм ээ. Ер нь амар expressive. Гэтэ ихэр дотроо тэг ялгаа байт юм. Тийм угаасаа бүх ордон дотроо дахиад нэг 3 салаад явдсан байлээ. Бүрөө. Тийм. Тэр яг нэг төрсэн газар, төрсэн цаг эдрээс хамаарад бас тэр чинь нэг юм сан moon sign гэдэг. The calculator, the birth chart calculator гэж. Хэдэн цаг төрснөөрөө ингээд эхлээд 12 ангилаад тэгээд ангиллалт болгондоо дахиад 12 салаад тэгээд тэр дотроо дахиад 12 салах боломжтой юм гэж л би ойлгоод байгаа ш. Тэгэхээр яг нөгөө 12хан янз гэхээсээ илүү төстэй 12 дотроо дахиад ингээд гэж л ер нь амар мэтикэлс амар тийм байж болохоор юм бэлээ. Яг хөтэ тэр болгоныг судлах юм бол бас нэлийн лайтел юм бэлээ л тийм. За ер нь бол 2 цагта барьчий дуудах уу? Тэгээ 2 цаг болсон. Тэгэхээр тийм. Вау. Гоё подкаст боллоо. Гоё сонирхолтой боллоо. Асуултныхаа бүр ерөөсөө яагаад уучлаарай чүрсэнгүү гэж игээд. Тийм. Гэтэ ер нь ихэнх нь ярьцсан. Тийм сонирхож байгаа юмыг нь ярьсан байх гэж
найжин. Дээрэс нь бас хайртай шүү, мундаг шүү гэсэн юм Woman crush байна. Хөөрхөн шүү гэд мундаг шүү гэх мэт маш их ирсэн байна. Why are you so beautiful? Хүндэлдэг шүү гэд. За зорьсон баярлалаа. Зүрх мөрхөнгээ явуулсан харж гинөө. Хүсвэл бас энийгээ харж олно. За. Тийм. Амар гоё юм natural хэрнээ бас гүн сонирхолтой хөгжилтэй амар олон сэдв хөндлөө. Бүр амар гоёлаа. За ашгүй дээ. За. Тэгээ тийм байхыг л хүсдэм үү бид хоёрын дугаар. Тийм. Аль болох чөлөөтэй найзуудтайгаа юм яриа сууж байгаа юм шиг байгаасай гэж боддог шүү. За тэгээд бид хоёр подкастныхаа сүүл дуу явуулдаг байгаа. Тэгээд чи дуугаа сонгоод за подкаст руу явуулчаарай. Одоо сонгоод өгсөн ч болно. Сонгож дараа нь явуулсан ч болно. Тэгээ өөрийнхөө дуугаас явуулж болно. Окей. За дуусах. Тэгээ өөр хэлэх ярих юм юу вэ? Өрөнд юу вэ? Тэгэл юмгүй дээ. Баах юм ярьчихэд. Дараа тогтоо яриа гэдэг шүү. За одоо подкаст дуусчаа хэдүүлээ гоё юм яриа. Тэгээд бүр гоё юм ярина гэж за окей. За 1 2 3. За 1 2 3 bye. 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 За